Коронавирустэй үед та бүхэн маань гэртээ зурагт ор гэсэн ийм маршрутаараа гэртээ бүгсээр байгаа энэ зоныг барах гэж байгаа юм шүү дээ. Тэгвэл та бүхэнд яг одоо эко аялал нэвтрүүлэг хүрэхэд бэлэн болоод байна. Бид танд аяллаа хэрхэн төлөвлөх, хэрхэн аз жаргалтай сайхан аялах вэ гэх мэтчлэн маш олон гоё мэдээллүүдийг өгөх болно. Ингээ ямар булан байгааг хөтлөгч лавга. За мэдээж хамгийн ихний боломж аялын хамгийн чухал нь яахын аргагүй маршрутаа гаргаж санхүүгээ тооцоолох. Хамгийн чухал нь шүү. Нөө очихдоо мөнгөтэй очиж буцахдаа бензиний мөнгөгүй болчих. Тэнгүүтлээ найзууд руугаа залгаад за найз руугаа нэг 20к шилжүүлчих гэдэг тийм. Тэгэхгүй байхын тулд мэдээж санхүүгээ тоолох. За хоёрт бол мэдээж аяны жим болон аяны жим болгоно хамгийн гоё байгальтай бас хамгийн чика хоолтой газар хаана. Чика хоолтой гэдэг заавал онцолж. Хамгийн гол нь хоол шүү дээ. Хоол аа. За хоол хамгийн чухал цуглааж за. Яг үнэ. Тэгээд гурав болон бол мэдээж эко худалдаа болон эко худалдаа болонгаараа яг аялалж явахдаа юу хэрэгтэй. Чинь би гэхэд гарын тусаа дандаа мартдаг байхгүй юу? Мөн таны аяллыг бас амар сонирхолтой хөгжилтэй болох тийм зүйлсийг бид танилцуулах болно. Илүү хөнгөн хэлбэр ч юм уу тийм. За дөрөвт бол мэдээж аяны туслах болон аялж явж байгаа гэхэрэл заавал нийтийн дуу сонсоод бүр сүлдээ тэгтээ тэр нийтийн дуугаа бүр мэддэг болчих гэртээ ярьдаг тийм. Тэгтээ хамгийн амар нийтийн дуу сонсож явах гайгүй. 8 цаг жуулчны автобусанд явахдаа 8 цагийн турш 3 төрлийн компани реклам үзэж байгаа. Өндөө амар байлаа. Би нэг тэгж тесттэй тэр хараа ингэж байгаа. Аяны туслах дээр бол та бүхэн аяллаа хэрхэн гоё хөгжилтэй сайхан тийм аюулгүй бүх талаас нь та бүхэн туслах болно. Ингээд дараагийн бол хамгийн сүүлийн бол эко хандлага. Хамгийн чухал нь эрүүл зөв хариуцлагатай аялах хэрэгтэй тийм үү? Мөн байгаль дээлтэй. Яг үнэ. За эдгээр болно аяллаа тухай цогц мэдээллийг манай нэвтрүүлгээр хүлээн авах болно. За ийм болонгуудаар та бүхэндээ мэдээллүүдэд хүргэх нэ. Тэгвэл мал авгагийн үед ер нь 100 гэснээс шир гадуур аялж зугаалав. Миний хувьд нэг хайхтар аялаагүй нэг олон ийш тийш бол яваг угаасаа ийш тийш явдгүй царайгаас дээр. За тэгвэл би сая энэ 3 хоног хамрын идрүү очиод ирлээ. Хамрын идрүү болохоор 3 хоногийн хугацаанд очиод бүр нэг бүтлгүүтэй толдгоо. Хавга яг чи хийзээ явсан. 5 дахь. 5 дахь яваад харсан. Яг 5 дахьд ажиллаа тасалсан байхгүй юу? Тэгэхээр ажиллаа тасалж хамрын идэж энерги авчаад ирсэн байна тий. За тэгээ энэ тухайгаа ярих гэж юм аялын идэвч дээр. Аялын идэвч болон дээрээ хэрхий яаж аялсан. Тэгээ бас өөрийн та бүхэнтэй хуваалцах болно. Алдсан туршлагаасаа хуваалцах гэж хэлсэн байгаа. За одоо ингээд ерөөхдөө лавгагийн маань туршлага дээр үндэслээд хамрын хід рүү явсан аялны тэмдэглэлээ бүгд аялын идэвч болон дээрээ хэлэлцэж санхүүгийн талаар мэдээлэл болон маршрутын мэдээллүүдийг хүлээн авах болно. Ингээд аялын идэвч. Эко аялал нэвтрүүлэгтээ эргээд тавтаа морил та бүхэнд яг одоо аяллыг хитвч булангаа хүрэх гэж байна. Манай лавгагийн хамрын хід рүү аялсан мэдээллийн одоо маршрут болон санхүүгийн төлөвлөгөөнүүдийг та бүхэнд хүргэх гэж байна. Бас алдсан туршлага. За тэгэхээр хамрын хід бол ерөнхийдөө тодорхой. Хотоос 520 км дан засамлаар явж хүрдэг. Ерөөсөө шорон зам байхгүй болохоор ямар ч машинаар явсан бол бидэдээ жижиг машинаар явсан хамгийн ихэнд эхлээд маршрутаас эхлэе. Хамгийн ихэнд мэдээж мөөм овоон дээр очих хэвээр. Очих хэвээр дараалал гэж байгаа. Яг дараалалаараа зөв явахгүй бол нөгөө нэг очны ямар ч хэрэггүй зөв энерги авч чадахгүй гэсэн. Хамгийн ихэнд бол мөөм овоон дээр очих хэвээр. Нэг юм хоёр харвас яг мөөм шиг тийм овоо тий. Мөөм овоон дээр очсноор зөвхөн эмэгтэйчүүд болон хүүхдүүд мөөм овоон дээр гарах хэвээр. Эрэгтэй хүмүүс бол хизээж гарч болохгүй шүү. Бас сүү анхааруулъя. Тэгээд шар будаа болон сүү одоо ингээд тэр мөөм овоогоо тойроод шар будаа болон сүүгээ цацаад тэгээд одоо нөгөө хүсэж байгаа бүх хүслээ шивндэг. Харин дараагийнх нь бол шамплын оронд очих хэрэгтэй. Одоо яг шамплын орон энэ бай. Энэ бол ингээд бүхэлдээ ер нь бол энергийн төв гэж хэлж болно. Одоо энэ голд харагдаж байгаа тэр голын бөөрөнг хийх юм уу? Энэ хоёр бөөрөнгийн яг энэ бөөрөнг хийлээ. Дээдлэгээ цагаан жижиг бөөрөнг хийлээ. Одоо энэндээс нэг 5 метрийн зайд ойролцоогоор 5 метрийн зайд яг тэр бөөрөнг рүү хараад
одоо цоо ширтэх юм бол энэ нүдэнд хөдөлж байгаа юм шиг эсвэл хөмсгний ямар нэг байдлаар хөдлөх юм бол таны энерги маш сайн байна гэсэн үг. Харин хөдлөхгүй байх юм бол тэндээс чи энерги авах хэрэгтэй. Яг үнэ энерги авах хэрэгтэй гэсэн үг. За энээс цаашлах юм бол энерги авдаг нэг тодорхой хэсэг байгаа байхгүй юу? Яг нөө суврагаар тойрогдсон тий. Тэгээд тэр хэсэг дээр нь болохоор хүмүүс суугаад бүр эрэгтэй хүмүүс бүр хэвтэж мөвтөд хувцсундраа тайлаад бүр үнэн амар энерги авдаг үү. Үгүй нэр ингэсэн би бүр тийм юм амар олон харсан байхгүй юу? Эрэгтэй хүмүүс ингээд хувцсундраа тайлаа заяо. Эмэгтэй хүмүүс бол суугаад энерги авдаг. За. Энэ нөгөө сакурагийн үнд яа тий. Анх нөгөө хэний догш утгах данзан аривжаагийн шавн сакура ядсаг 4 сарын сүүлээр 5 сарын ихээр 7 хоногийн хугацаанд л цэцэглээд дуусчдаг. Айгу богино. Монголд бас яг жинхэнэ сакура байдаг гэдгийг би бас мэдээгүй явж байгаа. Яг ийш очил мэдсэн. Тэгээ энэний дараа юу болоо? Энэний дараа тэгээд нөгөө нэг энергийн төв дээр очингуутлаа энерги авч явахдаа хүмүүс рүү утсаар ярьдаг заяо. Бүр амар сонирхолтой. Хүмүүс рүү уцаар ярингуудаа за би хамрын энергийн төв дээр ирсэн байна. Энерги аваарай гэ 100 гараа өргөн заяо. Заавал 100 гараа шүү. 100 гараа өргөөд за энерги аваарай гэ хүмүүс рүү ярьдаг заяо. Авж байгаа хүмүүс нь бас зөвхөн 100 гараа өргөн заяо. Зөвхөн 100 гараа шүү манайхаа. 100 гараа өргөөд за би энерги авлаа хүлээ авлаа гэдэг юм уу хэлдэг заяо. Усны нэг шилжүүлж байгаа юм шиг амар юм шиг. Бүр амар бас тий. За дэлгсэн дээр ихийн умаа гэж бай. За ихийн умаа умаагаар болохоор эрмэгтэй хүмүүс бол өөртөөгөө энэ гоёл чимэглэлийн зүйлс одоо юу гэдэг юм бүгд зүйлтэй бүгдийг нь аваад ихийн умаагаар ороод тэгээд гарахтаа одоо би хэл сэтгэлээ бүгдийг нь ариусгаад гарч ийн. Одоо яг шин төрсөн хүүхчиг болж байна гэсэн. Дөнгөж төрсөн ялах хүүхчиг. Яг өөр ажилтаа ярьсаа өгөөд ялах хүүхчиг болно. За энэ цаашлаад өвгөн сургах дээр очино. Өвгөн сургах нь болохоор бүр 1800-аад онд анх ол үүсгэн байгуулагдсны дараагаар дагч нураагаад сая 2013 онд шинээр барьсан. Дотор нь орох юм бол ер нь бол яг музейрхүү арга зураг мураг ингээ битүү ингээ. Энээс цаашлаад болохоор одоо ингээд хамрын ид дээр бол яг ингэсгээ энергиудээ ингээд яг энэ хэсэгт нь бол яг энергийн түн гэж хэлж болно. Энээс цаашлаад газраар ингээ яваад яг энэ хэсгийн маршрут бол дуусчихж байгаа тийм. Дараа бүслийн харуул. Бүслийн харуул. Энэ хам баян зүрхээр хайрхан дээр зөвхөн эрэгтэй хүмүүс гарах хэрэгтэй. Гэхдээ хамрын хіднээсээ юу 20 км цагтай шүү. Баруун хойш үү зүүн хойш үү? Зүүн хойш. Зөвхөн эрэгтэй хүмүүс гараад орой дээр нь гараад сэржин мөргөн. Одоо л арх гэсэн үг шүү дээ. Сэржин мөргөөд тэгэнгүүтлээ дуу хоолойгоос одоо ингээд өөрт байгаа хамгийн чангаараа дуугараа дуу хоолойгоос сонсох. Ойрлдог тий. Тэгэд нөгөө ихтер хүүхдүүд нь одоо баг харагдаж байгаа бол энд нэг жижиг овоо байгаа. Энэ дээр ингээд үлдээд тэгээд хүслээ шатаад. Яг үнэ. Энэний доотлол хэсэг хүслээ шатаах юм дээр би хүслээ шатаах гэж зогссон. Миний өмнө 8 9 хүн байхгүй юу? За би ч нэх удахгүй байна. Нөгөө найзууд буугаад иртлэх удахгүй байна гэж зогсчихсон чинь урт руу ингээд эгчнэр ороод байна. Ингээл яг ингээл төхөөл ирэнгүүт нэг их пүнк орж ирээ. Тэгээд би пүнк гэж орж ирээ. Миний өмнө яг нэг их ороод ирэхгүй. Тэгэл чи би наач нөгөө зогсож байгаа байхгүй гэсэн чинь. Тэр настай хүнийг хүндэлэх юм одооны энэ хүүхдүүд зүгээр өстэй. Би түрүүнээс очтын цугаасан чинь намайг хараагүй бүр нөгөө загнаад байна. Загцсан байсан юм аа гэдэг үгээс хамгийн амар тий. Тэгээ ер нь хамрын хід анх байгуулагдахтаа бол бараг 500 гаруй ламтай 10 гаруй хідтэй. Амар том хід байжгаад 34 ха тий. Нөө сүрүүлээ тэгээд анх одоо 94 оноос хойш ингээд сэргэн босгож явж байгаа. Тэгээ одоогоор нэг 10 гаруй ламтай үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна лээ. Тэгээд саяны нэг том өвгөн сувраг ба штэ. Тэр өвгөн сувраг болохоор Монголд хамгийн том 35 м өндөртэй. А дотор нөгөө хүчийг оршоох гээд нөгөө юм хийдэг юм байна л та. Тэрэнд нь 7 тонн арц зөө. Зөвхөн арц 7 тонн. Тэгээд 2 ширхэг 5 хамтай гэр. Тэгээд 7 бот цай гэсэн. Бот цай гэхээр бас нэлээд нэлээд л их юм байна. Тэгэж нөгөө хүчийг оршуулж байгуулж исэн юм байна 2011 онд. Тэрнээс гадна 10 утагт хамрын эдийг 17хан настай байхдаа 1820 онд гэсэн. 17хан настай байхдаа хийд байгуулав. Чи бол яалтчгүй PC тоглоог ямар ч сакс макс тоглоог явж исэн баг. Зүгээр сакс. Би бол PC тоглоог төрөх юм биш. За энэ хүн бол нийтдээ яг энэ хам баян зүрхний хайрхны ойролцоох 3 хийд байдаг. Бүр 3 хийд. Тийм 3 хийд байгуулсан. Тэрний нэг нь бол одоо яг энэ Монголдо цорын ганц гэж нэрлэгддэг энергийн төв дээр. Тэгээд энэ дээр уг нь нөө данзаар явж байгаа хотогт чинь 8 хэд Монгол улсын хэмжээнд гэх юм уу одоо яг ингээд амьдралын туршид байгуулж ирсэн гэдэг. Тэгэхээр нэг нь ямар ч тэр нөө дэмчгийн хийд гэдэг шүү дээ. Өмнө говь. Ер нь өмнө говь, дунд говь, дорн говь яг нэг говийн бүсээр амар олон хийдэг байгуулсан. Тэгээд тэднээс нь их нөгөө нэг их хилмигдүүлэлтийн үед ч юм уу
яг нэг 30-аад оны үед бүгдийг устгацсан юм лээ те. Тэгээд энийг энэ дээр нэг одоо энэ хамрын данзаа харвжааг хэрэгжилжсэн бүх юмнуудыг хадгалж ийсэн заяо. Тийм хүртэж байдаг. Тэрэндээ таарах юм бол бүр ингээд нүдэнд харагдтал яг. Нэг нөө кино ярьж байгаа юм шиг ярьдаг нэг ах уу. Хүмүүс ингээд за наашаа ороо ийшгээ ингээ энэ молмаа данзаа харвжааг тэгтээ нэгээ суугаад бясалгалаа хайдаг байсан агуу магуугаа яриаддаг те. Яг нүдэнд харагдтал ярьдаг жоохгүй. Тэр ах нөө шавийнх нь бас хойч үе. Тэгээд яг харвжааг тэгтээ хэрэгжилжсэн юмнуудыг ингээд үе удмаараа ингээд одоо хатгалж явж байгаад тэгээд бүр тэр хүний тухай амар их мэдээлэлтэй. За тэгээд ер нь чи хэдэн төгрөгийн зардлаар явж байна? Миний хувьд жижиг машинаар явсан болохоор бензиний зардал нэг 150-аас 160 тавьцаа. Ойролцоогоор. Бас нөө өөр нэг хямдхан явах боломж байгаа заяа. Тэр нь бол ингээд тийшгээ галт тэрэг явж байгаа. Сайн шамд хүртэл тий. Тэгээд галт тэргийн цуугаад 9000, 19000, 29000 баха. Бараг цагаар би тэгж санаад байна. Нөө опши, плацкар, купе гэдэг гурван төрлөөрөө тийм өөр үнэтэй байдаг юм л. Тэгээд галт тэргээр яваад тэгэнгүүт тэндээс угаасаа хаврын ид явнаа гэдэг жижиг тэргүүд такси шиг ингээ 15 мянга зогсож идэв юм л. Тэгэл очихдоо нэг юу гэдэг чинь. За ямар ч бензиний 160 мянгаас бол хямдхан л явах байх. Ирэх очихоо 20 мянган төгрөг авчих юм шиг. Тэгвэл унаандаа гэхэд. Тэгэд юу? Бүр хямдхан явах нэг арга байгаа заа юу. Яг хөө би муу юм зааж өгчиж магадгүй л дээ. Гэхдээ бас найзууд байж болно, үеийнхэн байж болно, дөнгөж их сургууль сурж байгаа ч байж болно. Мөнгөгүй болчвол вагоны үйлчлэл зааж өгöd юм. Ихжээ ингээ мөнгөгүй байна би таны таампарчин зогсоо явчаад надаа байгаа нь 2-3 мянга гэдэг ч юм уу нэг. Тэгээд аргалаад явах сэргэлэн занчин байвал тэгж явах нэг арга бай. Зүгээр тоолочлаад яваал гэж шинэ хүн бол зүгээр. Ягаад заавал тоолоо гэж. Гэтэ нөгөө вагонд явдаг хүмүүс зүгээр тоолочлж явна гэж ярьдаг байхгүй тэр чинь ингээд. Би ямар вагонд нэг олон явчихсан биш ээ. Тэгээд очих бидэд болохоор нөгөө нэг хоолунд аюу сайн бэлдэж авах хэрэгтэй шүү. Бидэд ерөөсөө гэрээсээ хоолунд аваагүй замдаа нөгөө нэг жижиг сумдуудаар дамжаа авчдаг. Говьсөнбөр аймгийн Чойр хотоор дамжаад цаашлаад Дорногов аймгийн Далан жаргалан сум. Тэгээд айраг сум. Тэгээд ийм жижиг сумдуудаар дамжаа авчдаг болохоор сумын хүнсний дэлгүүрүүдээр ороод юмнууд аваа явчих. Яг сумын хүнсний дэлгүүрүүдээр ороод яг хоол болох юм ахгүй зүгээр. Оо чипс аяа, ундаа аяа, юм аа. Тэгээд нэг өөр юм авсараа хамаагүй явуулчихсан. Яг тийм. За яах вэ? Хүний амьдрал. Яг өөрөөсөө хоолоо бэлдээд юм уу гэрээсээ юмнууд аваа явчихвал бас хүнсний зардал хамаагүй багасах бах тийм ээ. Хамаагүй багасна. Бидэдээ зүгээр идчих жоох юм гэхэд бараг 100 гаруй мянга дөрвөлхнээ явж иж тээ. 100 гаруй мянга нэг хүн бүү. Даанч жин нэмсэн ирсэн бохгүй юу? Хүний эмзэг гэдэг үү? Бодлоо нариган байлаа. Ингээд ерөөхдөө бол нэг хүний 60-аас 70 мянган төгрөгийг зардалтай байсан баг тий. Та бол яг ингээд сонсоод байхад. За ингээд юуны хамрын ид рүү аясан маань хавгагийн маань тэмдэглэлүүд байлаа. Та бүхэнд бас хэрэгтэй мэдээллүүдийг өгч чадсан гэдэгт бол итгэлтэй байна. Санхүүгийн болон маршрутыг. Тэгээд ер нь дүгнэлт хэлэхэд нэг хүний 60-аас 70 мянган төгрөгөөр 4 хүн 5 дахь хагасаа бүтцээний аялалд яваад нэгд өдөр ажил дээрээ ирж болох наа. Тэгээд та бүхэн маань ишгэ аялахдаа анхаарах юм бол сайн шандын наадлын зам илэрсэн байсан. Тэрээс дээр хамаагүй урдаа их төрж явчихгүй. Тэгээд сайн шандаас гарахад нэг пост байгаа тэрэн дээр 1000 төгрөгдүүлнэ. Улаанбаатараас гарахад нэг пост байгаа тэрэн дээр 1000 төгрөгдүүлнэ. Өөр замд ямар нэгэн хураамж авах юм бол бити өгөөрэй. Угаасаа газар байхгүй. Ингээд аялын хэтэж булангаа та бүхэнд хүргэлээ. Хэсэг хугацааны дараа эргээ уулзцгаая. Зориулаад хоёр дахь булан бол мэдээж аяны жим булан. Аяны жим булангаараа би сая бараг 2-3 хоногийн туршид Facebook дээр пэйж үүсгээд тэр пол үүсгэнгүүтлээ хамгийн гоё амралтын, хамгийн гоё байгальтай, хамгийн чика хоолтой шүү. Би хоолтой тэгээд яг нэг зугаалахаар яваад өлсөд хаширцсан юм шиг. Тэгээд хамгийн гоё одоо амралтын газар хаана вэ гэд пол үүсгэсэн чинь хоёр амралтын газар шалгарсан. Хоёр дахь амралтын газар нь бол Тэрэлж resort. Тэрэлж resort амар гоё шүү. Улаанбаатараас нэг 100 гаруй. Би яг нөө очиж үзээгүй зүгээр бичлэгээл үзсэн л дээ бас амар гоё юм. Харин нэгдүгээр болохоор Булган аймгийн Хутаг өндөр суманд байрладаг Баатар амралтын газар шалгарсан. Амралт зөвлөлийн газар юм л тийм. За баяруугийн Баатарыг үзчихв. Та нар шүү. Тэгээд юу Баатар нь Улаанбаатараас нийт нэг 500 гаруй км. Тэгэд би ганц гайхсан юм нь ойрхон биш хол нь хамгийн гоё нь шалгарсан аим. Намаа үзэгчд анзаарж байгаа бол яг ардын дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. Тийм гоё байгальтай. Баатар. Вау. Эдгтээ амар юу гоё санагдаад байна надад. Хамгийн сонирхолтой кино театртай. Кино театртай гэдэг нь
Амар сонирхолтой. Энд чинь харин өстой жиг нөө болцоод алхах юмар газар байдаг гэх шиг тий. Гэр бүл найз нөхөд юу ямар ч хүмүүстэй хамт байсан бол болох юм бэлээ. Тийм ээ. Бүр үнэхээр нөгөө мотоо аялал тэгээд нөгөө морин аялал маялал амар олон юмнууд. Бүр яахаа бол ерөнхийдөө үзэгч та бүхэнтэй Баатарван амралт цэвэрлэлийн газрын видеог хүргэх гэж байна. Хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Эко аялал нэвтрүүлэгтээ эргээд тавтаа морилоо. Яг одоо та бүхэнд аяны жим болонгаараа Баатарван амралтын газрын талаар дөнгөж цаг видео хүргэлээ. Өмнө нь хоёр бас ерөнхий мэд өөртөө олж мэдсэн мэдээлэлүүдийг өргөсөн. Харин одоо та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр Баатарван амралт цэвэрлэлийн газрын менежер Ламагч маань уралцсан ирсэн байна. Ингээд студио урьж байна. Коронавирус гэж жоохон цөөхөлөө байгаа ч гэсэн. Сүртэй хүлээж авъя. За сайн манайд өнөөдөр мэдээ хүргэе. Маань нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Бас манайхан зориулаад монголчуудын ийм гоё амралтын газар барьсанд баяр хүргэе. За тэгээд ерөнхийдөө бол Баатарван амралт цэвэрлэлийн газрыг та нэг товч танилцуулаач ингээд яг гол. За бүтэнд энэ өдөр мэдээ. За манай Баатарван амралт цэвэрлэлийн газар маань Жигүүр Гранд Групп Гранд Мед эмнэлгийн харьяа амралт цэвэрлэлийн зохицолбор байгаа. За Улаанбаатар хотоос 460 км-ийн зайтай. Тийм. Тэгээд ер нь бол байгалийн нөлөө үзэсгэлэнт одоо газар байрлалаараа нэлээд онцлогтой. Далайн түвшнөөс 900 м буюу одоо нэлээд намдар газар байрладаг гэсэн үг тийм. Энэ утгаараа хүний одоо нөгөө зүрх судасны үйл ажиллагаанд нэлээд тохиромжтой, таатай тийм нөхцөлд байрладаг гэсэн үг тийм. Тэгээд энэ дээр сая би нөө өөрөө амтны хоббитой болохоор амар юу санагдаад байл та нөө. Ой сонирхолтой нэг янзагнуудгүйгээс яг тэлэр байд юм уу? Байгаа. Бүгд бас энэ ATV нүрч байд юм уу? байгаа. Бэсэн байд юм уу? Энэ дээр бол байгаа юм бүгд л байд юм байна. Тийм бүгд байгаа. Караоке нүртлөө. Байгаа. За. Өнөөдөр гоё амралтын газар байна. Тэгээд ер нь гэр бүл найз нөхөд хинтэйгэж оцсон гоё юм тий.
Тэгээ та эднийх бас нэг юм би бас нислэг тэргээр хүмүүсээ авдаг. нэр тийм гэсэн тий. Тэг хүмүүс яг нислэг тэрэг гэж яриад манай болохоор онгоц аахгүй юу. Тийм 2019 онд одоо яста үйлдвэрлэгдсэн. Цоош нь хамгийн сүүлийн үеийн Cessna гэдэг одоо Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн онгоцоор 11 үний судалтай тийм онгоцоор яаж байгаа. Америкчтаа үйлчилж байгаа тийм. Гэхдээ яг ингээд нислэг эхэлсэн. Захиалгат нислэгүүд авч байгаа. Оо зүү. Та бол ингээд нөгөө кинон дээрээс л нэг харж ирсэн мэт тийм нэг амар ингээд онгоцоор яваал нэг гоё газар очиж бууж муу. Тэгээд би бол нэг сан төсөөлж чадахгүй. Одоо та эндээс шууд буян тахараас нисэл Баатараны гадаа буuna гэсэн үг байна. За ойролцоогоор цаг орчим гэсэн. Цаг орчим. Тийшгээ машинаар явал бараг 8 цаг явдаг. Тийм 8 цаг явдаг. 8 цаг болно л. 8 дахин нөгөө тавчилж туулаад Ихэнх цаг явах нь шүү дээ. тэгээд би бас давхар онгоцон цугаа үзчих юм шиг. Одоо Ганцаараа байсан ч гэсэн амын үстэй. Тийм ер нь онгоцоо захиалаад тийм хувийн захиалгат нислэг гэж хийж байгаа тийм. Би сая энэ бичлэгийг үзэж бүр үнэхээр явмаар санагдаж байна. Бүр байгалыг хараад. Гэхдээ яг одоо нөгөө коронавитой кино театрууд нөгөө хаацсан байгаа шүү дээ. Тэг чи кино театртаа амралт байгаа бай. Очоод хотод биш ч гэсэн яг гоё амралтан дээр очиж кино театр кино үзэж болж байна. Тийм. Амрагчдаа зориулаад өдөрт одоо нэг удаа том өний үзүр, хүүхдийн үзүр өнгөө гаргадаг байгаа кино театр. Одоо энэ коронавирусын үед нөгөө нэг олон хүнийг нэг дор цуглуулахгүй гэдэг ба штэ. Тэр яг ийм үед ер нь яг үйл ажиллагаагаа ямар хум маягаар явуулж байна. Яг манайх нөгөө сувлал гэдэг утгаараа хүмүүс бас нэг амралтын газар гэж хасараад байдаг байхгүй юм давхар эмчилгээтэй. Тийм манай тэр Гранд Мед эмнэлгийн эмчнэр өөрсдөө томилдоор очиод ээлжээр ажилладаг. Манай тэр уламжлалтын их эмч ерөнхий эмч гэдэг эмчнэр ажиллаж байгаа, сувилагч бариаш нар ажиллаж байгаа. Яг эмнэлгийн одоо талын байгууллага гэдэг утгаараа яг энэ коронавирусын одоо энэ маш их анхаарч ажиллаж байна. Манайх тийм цаг тутам мөрөөнүүд одоо ариутгал хийдэг ч юм уу тий. Каварцээ одоо нөгөө янз бүрийн нэг устгадаг гэрлэлээр одоо ариутгал хийж гин. За хүмүүсээ хооллохдоо хуваарлаад одоо суулгаад одоо нөгөө хол зай барихчур марч юм уу тий. Энэ тал дээр бол нэлээ ерөөхдөө анхаарч яг нөгөө улсын онцгой комиссийн зөвлөмжийн дагуу л ажиллаж байна. Тий. За эндээс хотоос хүмүүсээ амрагчтаа явуулахдаа Гранд Мед эмнэлгээр анхан шатны үзлэгт бас хамруулаад бүгдээрээс шинжилгээ тэгвэл бүр тэжгүй шүү. Бүр сонирхолтой вэ. Би ерөөсөө явлаа. Би захиалга одоо өчөж болно. Одоо манайх жоохон дүүрэлтээр шууд ингээд ажиллаа шууд хаяад явчих гэдэг тий. Би шууд захиалга өмөр энэ нэрнгээсээ ганцаараа байсан ч гэсэн ирж авна гэсэн үг тий. Аавна. Хагас өдрийн цалин байхгүй. Тэгээ одоо дахиад хэдэн өдрийн цалин гаж асуулт юм дээ би мэдгүй. Би ч шууд явмаар санагдчихна нэрнгээсээ. Тий яг явмаар бол үнэхээр санагдчих аюу гоё том гоё байгальтай. Тэгээд хажуухан талд нь хэдэн километрын зайд бол уран тоол байдаг гэсэн тий. Бас манайх руу зорчих зам байгаа. Ерхэдээ манайх ч одоо юу гэдэг нөгөө сувлал гэдэг утгаараа хүмүүсийнхаа бүхий л нөгөө таатай нөхцөлийг бүрдүүлэх үднээс одоо хотоос зорчиж очихт нь анхаарал хандж тий автобус явж ин 7 хоног болгон манай автобус за онгоцоор нисч болж ийн өөрсдийнхөө унаагаар зорчиж болж ийн за очиод нөгөө амрахт сайхан байгаль байна тий 5 дахьтай өрөө таслахаа байна за тэгээд бас энэ дээр нөгөө хоолн дээр нь бас манайх аягүй анхаардаг хүмүүсийнхаа одоо хоол хүнснийхаа бүхий л одоо юу бид нөр өөрсдөө бэлтгэдэг одоо хажуудаа Баатаран туур гэдэг хөдөө аж ахуйн бүхэлдэн туур компанитай махаа өөрсдөө бэлтгэн өхрийн фермтэй сүүн бүтээгдэхүүнээ өөрсдөө бэлтгэн за хүнсэндээ хэрэгжилж байгаа болно ш. Бас цагаан болно даа. Тийм хоолоо захиалаад одоо би цагаан хоолтой гэж хэлчихэж болно. Ногоогоо өөрсдөө тарина тийм. Ер нь хүн амраад одоо нэг 7 хоног те хүн амралтаа төлөвлөөд одоо жилд нэг ганц ч юм уу гэр бүлээр амардаг шүү дээ. Яг л тэр хугацааг нэг аль болох хайдахтай сайхан нөгөө янзх чи энэ вэ? Харж байна уу манайхаа? Тэр бүхний нөхцөлийг бүрдүүлсэн байгаа. Одоо энэ янзгнууд нэлээд том болсон гэж. Тий, одоо энэ бол тий нэвтрүүлгийн төлөвлөлт яваад. Хүмүүсийн тэр комментуудыг Баатар нэгдүгээр дорсон шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс нөгөө нэг Баатаргийн тухай мэдээллүүдийг ингээд доор баг ингээд чат шиг байлаа шүү. Театр, кино театртай гэсэн, дээрээс нь амьтад байдаг гэсэн. Тэгээд мотоо аялалд нь бас хүмүүс амар сонирхдаг юм байлээ. Одоо бидний үеийн эрэгтэйчүүд бүр яг тэр нөгөө мотоо аялал, за завтай аялал сэлэн бүрний тий. Завтай аялал бол бүр амар гоё. Яг зүгээр диваачнд байгаа юм шиг л. Манай тэгээс дээрээс нь манайх ч сая юу яасан. Гадаа бассейн ашиглалтанд орсон. Сая. Тийм үү. Тий. Одоо бол гадаа бассейнтай болсон наран шарлагын газар шиг. Хүмүүс нэг гадаадад очиод нэг юуны газар шүү дээ. Тэрэн шиг тий. Тэр нь яг нөгөө хүмүүсийн бас л нэг эрүүл мэндэд нэг талаас анхаарсан юм л да. Энэ болохоор нөгөө хүмүүс чинь Д витамины дутагдалд одоо монголчууд сүлээ идэх орж ин тий. Тэгээ ер нь бол нэг том хөвгт. Тий. За Д витамин нь өөрөө нөгөө хүний дархлааны тогтолцоог аягүй сайн дэмжиж өгдөг юм юу витамин юм л да. Энэ тогтолцоо аваад ирэхээр хүний дархлааны одоо юунд сулраад ирд юм байна. Тэгэхээр сулраад ирдэг. Тий, үүнийг нөхөх нэг зам нь болохоор нарнаас тийг авах тий наранд бие шаарч тий яг энэ юунд зориулаад энэ гадаа бассейныг бас шинээр ашиглаж байна.
Одоо ер нь цаашид яг ямар хүмүүстэй сэтгэл төрөхээр одоо хүмүүсийг татхаар тийм гоё юм төлөвлөж байгаа. Одоо тий ер нь гадаа нөгөө усан бассейнаа бол ашиглалтанд оруулчлаа. Тэгээ онгоцны буудалтай болчлаа тий. Ер нь цаашдаа ингээд жил даруулаад яг хөгжлийн хөтөлбөр гэж гарцсан юм байна. Зөө. Тэгээ ер нь бол ингээд бит хоёрыг нэг хоног ч юм өнгөө амраах бэлгүй дээ. Бас нэг очиод үзчихвэр санагдаад байна шүү тий. Хүмүүс гэхдээ нэг зүйлийг амар сонирхож байгаа яг үнийн тухайд ер нь нэг хоногийн ч юм уу хэд вэ гэдэг. Тэгээд ганцаараа биш одоо тавуулгаа явах юм бол одоо арай бага ч юм уу нэг тийм хуурамшуул өдр байж магадгүй сонирхож байгаа. Манай болохоор яг нөгөө совлол гэдэг утгаараа олон хоногор амруул арай илүү хөнгөлөлттэй тарифаар үйлчилдэг тийм. За одоо 1-3 хоног амарч байгаа тохиолдолд зөвхөн хоол нь ороод тий орооны төлбөртэй хоол нь ороод бусад үйлчлэгийг нэмэлтээр авдаг бол та болон түүнээс дээш хоногор одоо эмчилгээтэй явж байгаа хүмүүстэй бол үнэгүй эмчилгээ дагалдуулаад өгчдөг. Дээрэс нь одоо эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөгдсөн үнээр үйлчилж байгаа. Матлан итгэмжлэгдсэн тийм совлол байгаа. Тэгээд амар гоё амралт боломжийн бас боломжийн үнэтэй. Тэгснэ дээрэс нь эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлттэй тэмдэг нисдэг тэргээр очиж болно. Кино театртай, караокетай, бүх юм байж тээ. Ер нь бол гоё юм байна. Бараг нөгөө коронавирустэй үед тэнд очил гівчих юм байна. Яа. Очил өстө кино үзэл энд чинь кино үзэж чадахгүй бүр амар хэцүү штэ. Киноны яа. Одоо коронавирус гээд бүр ингээд хэдэн хоног бүр хэдэн сар гэртээ байжлаа ш. Тэгэхээр надад талаа кино театр гэхээр бүр амар сонирхолтой бүр шууд явмаар санагдаад байна. Шууд захиалга өгье би хэлсэн штэ. Захиалга өгнө. Маад очихтаа урдчил захиалга өгдөг. Заавал утсаар тий захиалга өгөөд. Тэгээ үгүй ийм гой газар юм чинь захиалга махиалга нь битүүл байдаг нөө. Өнөөдөр шийдэ маргааш явна гэсэн юм бол байдаг бох тий. Ихнээс төлөвлөж байгаа. Алтаас гэр кемптэй гэр кемп зуны байшин энэ төр хүртэл урдчил захиалга авдаг. Юу. Төлөвлөгөөгүй юм гэж байхгүй. Тэгээ монголчууд сүүлийн үед аягүй төлөвлөдөг болсон тийм. Тийм сүүлийн жилүүд л ер нь аягүй төлөвлөдөг болсон. Одоо ингээд 100 мунаар чинь тэгэл гэр бүлээрээ за тэдний үед нэг өдөө явчих, тэдний үед ингээд нэг амарч гэх тийм газар хайж байгаа бол яг ард дэлгэцэн тарагдаж байгаа. Хаан хэл сонгохоо та нар мэднэ. Тэгж үү. За ингээд үзэгч та бүхэндээ аяны жин булангаараа Баатар амралтын сувлын газрыг танилцуулах хүрэлцэн ирсэн. Менежер ихтэй маш их баярлаа. Баярлалаа. Тэрийг ихтэй бас хоёлаа нэг гаж таваадсан аа. Тэрийг амруулаарай. Нэг хоног жалтгаа. Аха, нэг хоног жалтгаа. Болохгүй зүгээр амцсан суугаа үзсэн ч үгүй. За ингээд үзэгч та бүхэндээ аяны жин булангаа хүргэлээ.
this conqueror, and let your spirit be free. Eternal blue expanse, and golden glory sands. Your epic journey's begun into the hidden sound. The eagles fly, and mountains high. Just close your eyes and hear. Welcome to Mongolia. За үзэгч та бүхэндээ эко аялал нэвтрүүлэг үргэлжлэн хүрсээр байна. Ингээд студ дотороос эгэл хавгаа хоёрын суусаар л. Гэхдээ юу өөрчлөгдсөн байгааг анзаарч байна уу? Ер нь мэдээж шил. Тэгэхээр аялал зугаалгын бас нэгэн чухал зүйл бол яалтч нүдний шил яагаад чухал вэ гэх юм бол та юмыг харахгүй бол амьдрч чадахгүй бол бас хэцүү тийм ээ. Нүд бол хүний хамгийн чухал эрхтнүүдийн нэг. Тэгэхээр нүдээ хамгаалахын тулд нүдний шил хэрэгтэй. Аялалд хурц нарны туяанаас хамгаалах ч үгүй юм уу, хараамтай над шиг хүмүүс одоо харааны шилж үйд юм уу. Хүмүүс маш олон төрлийн шилнүүд бай. Тэгвэл энэ удаагийн эко худалдаа болонгаараа та бүхэнд хэрхэн зөв шилээ сонгох мөн шилний Specs брендийн талаар танилцуулах боллоо. Ингээл Specs брендийн шторкийг хүлээж үзье. За эко аялал нэвтрүүлэг үргэлжилсээр байна. Яг одоо Specs брендийн менежер Хандаага студид өрөх гэж байна. Хандааг хүлээ авцгаая. Яасан мөн энэ хүлээж авч байгаа. Энэ өдөр юм. Хоёулаа юм шиг 20 хүн шиг алаад чинь. Би юу ч шилээ ингээд түр авчих. Надад амар тухтай энэ би бол зүгнэ. Яг за ингээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За ингээд Specs брэнд бол ингээд Монголд төдийгүй ингээд олон улсад мэдээж нэр хүндтэй ийм брэнд. Тэгэхээр Specs брендийн товчхон танилцуулгыг хүргэж биднэ. За сайн байцгаана уу? Юуны дөрөнд одоо ингэж урьж оролцож аваад баярлалаа. Тэгээд би Grand Mission компани брэнд менежер Дурчаанд байна. Тэгээд ер нь бол манай Specs брэнд маань болохоор 1979 онд Австрали улсад үүсгэн байгуулагдсан Австрали брэнд. Тэгээд үүнийг аяг албан ёсны Монголд албан ёсны дистрибьютор болж манай компани 2011 оноос одоо 9 дахь жилдээ одоо дистрибьютор компаниар үйл ажиллагаагаа явуулж байна. Тийм ер нь дэлхийд нэг 90 гаруй улсад албан ёсны юугаар явдаг худалдаалагддаг. Тэгээд Азийн хамгийн анхны салбар болсон манай Монгол нэгдэжсэн. Гэтэ ер нь Монгол зарим юмд айгүй анхны салбарууд айгүй олон нэгдсэн. Тэгээд ерөөдөө шилнүүдийг ингээд нөгөө оруулж ирдэг шүү дээ. Одоо загваруудын хувьд яг хэр удажиж орж ирдэг. Дүнгийн шинэ нээлттэй хийсэн. Specs-ийн хувьд болохоор ер нь аль төрүүлээд манай Монгол руу явуулчихдаг. Тэгээд бид хэд байлгаж байгаад одоо яг худалдаанд гаргая гэх тэнгууд нэг зэрэгцэл. Тэгэхээр яг тийм зэрэг. Бүр нэгэн зэрэг өглөөний 10 гэвэл бүр нэгэн зэрэг байх нь шүү дээ. Тийм одоо тэр нь болохоор одоо дистрибьютор яг компани даваа тална л да. Ер нь бол. Ингээд яг би нөх хин шиг харагдсан. Дуучин марлжин гоо шүү. Яг ингээд зүгээр хамар дээр. Тэгж. Тэгэхээр ихэвчлэн хүмүүс
одоо 100 нарны шил зүүх хэрэгтэй гэж боддог. Яг үнэндээ өвлийн нөгөө нар нь одоо цасны тэрээр галбач хүний нүдэнд хамгийн хортой байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр манайхан гэхдээ би өвөл нүдний шил зүүхээр энэ өвөл нүдний шил зүүгээ ямар тэнэг гарвэ гэж би боддог байхгүй. Гэхдээ яг үнэндээ бол өвөл нүдний шил зүүх хэрэгтэй гэдгийг байна лээ. Ер нь бол нарнаас тодорхой хэмжээнд одоо хит яган туяаны одоо хордоо туяа ялгарч байдаг. Тэгэхээр тэр нь мэдээж цуцсан болохоор ихсдэг. Гэсэн хэдий ч хэрвээ та гадаа явж байгаа бол өвөл чай, хавар чай тэр ялгарч л байдаг. Тийм нөхцөлд та нүдний шил зөөж нүдээ хамгаалах заавал шаардлагатай. Тэгээд зүггүй байснаар үүсэх одоо үр дагаврууд нь болохоор таны хараамуудах, болор цайрах одоо тэгээд бүр эмгтээчүүдийн хувьд болохоор нүдний тойроод ингээ хэлхсэн цодс үүсэх, тэгээ эрт үрчлээдэх гэсэн маш олон эрүүл мэндийн сөрөг нөлөө гарч байдаг. Тийм болохоор ер нь бол нүдний шилийг сонголт хийхдээ жоохон чанартай тэгээд хит ягаан туяаны 100% хамгаалалттай шилийг сонгож хэрэглэх нь бол зөв байгаа. Маа залуучууд болохоор ингээд хитрхи ингээд стил имижээ бодоод тэр талыг нэг ядгуу шил гэхээр заавал нэг тийм стилийн тодтох янз бүрийн зүйл шиг бодоод байдаг. Гэхдээ үндэ энэ бол бас эрүүл мэндийг хамгаалах хамгийн том зүйл байгаа. Мэдээж брендийн шил болон энгийн шил хоёр бол мэдээж ялгаатай тий. Тэгэхээр би болохоор хөвчлэн нөгөө нэг одоо энэ загварын боддог байхгүй. За энэ 190 энэ шилээр гангарчмаар юм байна тий. Ерөөсөө эрүүл мэндэ боддгоо. Гэхдээ яг үнэндээ би бол ингээд эмгтэй ирнээс ерөөсөө эрүүл мэндэ боддгоо. Энэ зэвүү харагч надад үнэн гоё харагч тий. Жохон энэ миний хувцсан дээр ингээд зогцоод гоё загварлаг харагдах юм байна ч юм уу. Тиймэрхүү байдлаар сонгодог. Одоо залуучууд яг тиймэрхүү байдлаар сонгодог байх гэж бодож байна. Тэгэхээр хамгийн гол нь эрүүл мэнд тий. Яахан аргагүй эрүүл мэндэл дэлхийн брэнд чинь одоо брэнд гэдэг ер нь томьёогоо авчихсан тул ер нь бол дэлхийн стандарт, эрүүл мэндийн стандарт, стандарт гэдгийг хангаж үзүүлж. Тэгтээ би шил авахдаа яг ямар гэдгийг харахгүй зүгээр явж байгаа л таарлангууд нь зүүж үзэж байгаа л за энийг авчиг гэл. Яа ингэдэг байхгүй ингээд гоё ингээд өө за дэжгүй загвартай юм байна гэл тэгээ шууд авчдаг те. Яг хаа тэгээд тухайн үед залуучууд болохоор ингээд одоо satisfy байж болно. Гэтээ яг үр дагавар нь хөгшрөөд одоо хэдэн жилийн дараа л ингээд нүдэнд чинь эмгэг үсээд ирсэн үед илүү хөгжих баха. Тэгээ одоо ингээд бүр одоо үед гэхдээ яг ингээ одоо үед нэг амир дээр үе гэсэн. Цааг залуу байхад бол юм байгаагүй. Наа бацаан байхад. Одоо гэхдээ хүүхдүүд ингээд 15 наснаас хойш бүр ингээд нүдний шил зүгээд бараг хэвчсэн байлаа. Манай дүүнэр л бүр ингээд 16 7 таа ижил гарахтаа нүдний шилгүүл болцтой болохгүй. Тэр тусмаа эмэгтэйчүүдэд нүдний шил аяйгүй чухал. Би нүүрэ бодог байхдаа нүдний шил амир зүүдэг байхгүй. Нэ нүдний шил тий. Нүүрэ бодог байхдаа л одоо нөгөө нүдэн нуун гэж нүдний шил зүгээл тий. Яг тэгдэж штэ тий. Надад тэр улаан шил бүр вау наа чи амар таалагдчих. Энд гэхдээ эмхтэй бах тий. Тийм наа чи эмхтэй. Яг brand best seller одоо тийм product байгаа. Тэгээд энэ нь болохоор Америкийн Адам Сэлэм дизайнертай хамтарч гаргасан. Тэгээд нөгөө нэг fashion model жижиг хайдад Instagram-д үний зөөсөн зураг хийсэн өдөр одоо тэр шөндөө 1000 ширхэг борлуулагдчихсан. 1001. Энэ яг нэг том жирийн сонголтоор гардаг. Бүр нэг зэвэн дээр морын шилтэй. Тэгээд ер нь бол морын хэлбэртэй нүдний шил бол хизээч модноос гардаг л дээ. Энэ улаан болохоор бүр ингээд хажуугаар нь загварлаг. Тэгээд дээрээс нь толин линз нь ингээд одоо амар зүгээр л загварлаг юм шиг харагдж байгаа хэдий боловч одоо толин линзний даваа тал нь одоо нарнаас ялгарч байгаа хэд ягаан тояг буцааж ойлгож нүдрөө орохоос хамгаалж өгөх бас даваа талтай байгаа. Энэ надад зэвэн зогч юм уу? Хардаа зогч штэ. Зэвэн зогч. Зэвтэй зогч. Зэвэн гэхээр хажуугаар нь бас гоё загварлаг те. Хамгийн гол нь загварлаг. Тэгтээ миний бодлоор эмгтэй хүнд бол барыг энэ нүдний шилэн чамд одоо дээр ах. Ягаад гэвэл биднес ч одоо ингээд нүрээ бодох гэж амар их цаг өнгөрөөд шүү дээ. Тэгэхээр чинь наад линзний онцлог нь болохоор нөгөө нүдийг ингэж таглахгүй нүдний бодгийн цаанаас нь гэрэлтэж өгдөг. Гэхдээ polarized гэдэг нь болохоор өвлийн цагт одоо цас гэлбанаас хамгаална. Нүдний бодолд харагддаг гэж шүү. Нүрээ бодчаа бас ингээ шил зүүчгээр нүдээ бодсны хэрэггүй болчиход байгаа бас энийг зүүж байгаа нүрээ бодож болох. Тийм араас нь ингээ нүдийн нас надад чи аваа. За чамдагчаа. Хийсэн шүү тэгэхээр. За нэр ингээс авчих юм уу? Мангар шоолтой хоёр тий. Хүн орож ирээ юм гэхээс өгөөд. Чиний түрүүний энэ зүүсэн шил болохоор 2020 онд Specs brand-ээс гаргасан Alfred Аз хүмүүс зориулсан шил байгаа. Тэгээд ийм олон өнцгтэй байдаг загварын
онцлог нь болохоор ерөнхийдөө нүрийг илүү гонцгой шөвгөр болгож харагдуулдаг юм онцлогтой байгаа шүү. Тэр шиг палбар хүмүүст л яг зохион шүү. Тэгээ ерөнхийдөө монголчуудад тэгээ дээрээс нь өндөр хацрын Хэлбэр гэж шууд чи бантгийн гомлог гэж. Гэн хэрэнгээс нэг чи зөв наадах чинь чамайг бараг гайтайхан харагдуулаад л дээ. Чи бараг шилдэг гэсэн зүгээр юм. Шилдэг байх та айгүй байна уу? Тэгээ би эко аялал одоо нэвтрүүлэг зориулаад ерөнхийдөө аялагч нарт зориулсан юм олстой загвараас онцолж авчирсан байгаа. Манай нэвтрүүлэг зориулаад байна. Тийм зүснээр одоо ингээд нүг дугуй унах болон аялал алхалт хийж байхад жоохон шилээ хайчих гэдэг байдаг шүү дээ. Тэгэхээр Ингээс ингээд зүгчрээ нэг тоогоор унаад. Тэгээ ингээд линз нь болохоор бас юутай хамгаалтайгаа байгаа. За надад чи би зүгээс яа. За чи уусаа энэ эрэхтэй шилээ. Эрэхтэй хүн л гоё захин. Тэгвэл хүмүүс нааг хараад ямар шуналтай гар вэ гэж бодох үедээ зүгээр сониуч цаан шүү. За хоодлаа өөрийгөө хамгаалаа тэрнээс хойш. За тэр. Ерөнхийдөө бас наа зүгт ажиг харагдаж байна. Энд ихтэй амар нөө юу ч юм болохоор надад. Эсвэл би дэлдэн болохоор ингээ урагшаа тонгоогоод нөө. Чи нэг үгүй чихлэх ш. Тэр амар том зэгтэй штэ өөрийгөө мэдж байгаа штэ. Вау. Яа гоё байд юм байна. Манай нэвтрүүлэг зориулаад авчирсан. Ер нь бол аялагч нартай санал болгож байгаа шил маань. Шилнүүд ер нь ингээд доошоо одоо унах тохиолдол идэв. Тэр тусмаа нөгөө нэг ингээд эмэгтэйчүүд бид нарт болохоор нөгөө кремтэй арьсан дээр ингээд доошоо ингээд унаад идэг те. Тэр хамгийн гол нь одоо энэ хамарны ясан дээр л гоё ингээд тогтож өгдөг гэх юм уу юм тий. Тийм шилнүүд амар чухал хэрэгцээтэй байдаг. Тэгэхгүй минийх ингээд жоохон алхангууд ингээд доошоо яваад байхгүй кремтэй ингээд уулгаад гэх юм. Ингээд доошоо тэгээд ингээд байн бай дээшлээ тий. Тэгэхээр энэ хамарнаас сайн тулж өгдөг шилнүүд бас аюу хэрэгцээтэй байх. Тийм. Ер нь бол 20 оны аль хэзээ бүрийн маань гол онцлог тэр байгаа л да. Европчуудтай харьцуулахаар угаасаа ер нь Азиуд ч арай намхан харьцуулдаг. Тэгэхээр ингээд доошоо яриад дуусчих тоо сая. Би яг энэ нөгөө хайрцаг ярьсан навцалж ирсэн чинь. За дараа бичлэгээл ухрааж үзье. Тэр наадлын шилэг. Нөө. Хамгийн наадлын. Нөө. Ачаа даалгад загварын тэгээд оптик байгаа. Манай спекс маань зөвхөн нарны шилнээс гадна бас оптик нарны. Чи наадлахаар энийг зүж үзээ маа. Энийг хардаа. Тэлэгчтэй юм. Тэгэхээр ингээд өдөржингөө ялангуяа оптик шилээ чинь хүмүүс өдөр болгоно тий. Өдөржингөө зүүдэг. Тийм нөхцөл ингээд хажуунаас дарамт өгөхгүй. Тийм яг таны ингээд нүрний хэлбэл одоо сонж харж өгнө. Гэхдээ ер нь ингээд идэв чинь нөө брендийн шилнүүд амар үнэтэй бараг сая мая хийдэг чинь нэг тийм ер нь спексийн үед үнэн хэрвээ. Ер нь бол манайх бол гайгүй үнэтэй. Дундаж үнэ нь бол нэг 250 хавцаа байгаа. 250-аас дээш доошоо тий. Доошоо байгаа. Тэгээд дээшэж байгаа. Энэ тэлэгчтэй шил бас хэрэгтэй юм тийм. Энэ тэлэгч хүм байх тий. Ээжийнхээ шилийг ингээд зүүж үзээд би ч айгүй өргөн шанаатай очих юмсан ингээд зүүнгүүд нөгөө нэг шил нь ингээд одоо гар нь ингээд сунцдаг юм. Тэгэл загнуулаад байдаг шил зөөгээд хөө чи гэв. Тэгээд тэгэхээр энэ тэлэгчтэй шил надад бол хэрэгцээтэй юм тийм. Ингээд ийм Миний шилийг л маа найз маань чи би буцаагаа зүгхээр капурик унчих гад. Тэгээд байг очиж хангалаад чи. Маа яг тэр нэг том толгойтой өөрийгөө мэдж байгаа. Дахиж миний шилийг битээ зүгээрээ жоо холоос ингэ гуйчи. За тэр өөрөө. За ингээд ийм шилнүүд авчирсан баа. Тэгээ ерөнхийдөө манай Монгол эмэгтэйчүүд маань ийм том шил сонирхдог. Одоо тэгээд энэ шил маань энгийн шил шиг харагдж байгаа гэдэг ч бас яг түрүүний миний хэлсэн шиг polarized хамгаалттай шилтэй. Наа чи танд бүр амар зовч. Би яг энийг очиж аавна. Тэгээрээ. Гэхдээ яг зогч юм манайхаа. Зогч нөө. Чи үзэгчдээс асуугаарай. Би үнэхээр гоё харагдуулж байна. Ноосоо гоё хэлбэртэй юм бейс юм. Засаж өгч байгаа юм байна манай. Бараг би зүүнгүү шилэн гоё харагдаж байна. Би сая түүнээс хойш нөгөө нэг эхлээд зүүсэн шилээ зүгээсэн чи ерөөсөө миний нүдэнд ямар нэг одоо сөрөг нөлөөж гэх юм ингээд одоо доошоо гулгаж мулгах ч юм уу нэг юм тэртэй байдаг шүү дээ ер нь шилнүүд чинь ямар ч тийм нөлөө байхгүй мэн тэ хамгийн ихний шил бол би бас нэлээд удаан зүсэн баг шүү хийж хахад ерөөсөө ямар нэг сөрөг нөлөө байхгүй шилчин юм ингээд ядаргаатай идэж ингээд тэртэй тэгээ дээрээс нь ингээд хамар дээр даралт өгөө тэгээ ингээд хажуунаас бариад ерөнхийдөө манай шил болохоор илүү тов тухтай байхаар тэгээд ерөнхийдөө боломжийн үнээр хэрэглэгчтэй санал болгодог. Машинаар бол бензин гэсэн үг. За тэр ингэж л яриад энэ да энэ хүн. Та яриада Батбаа явж байвал наашил аваа явахгүй даа. За өчлөө шүү дээ одоо. Гэтэ наашил чинь чамд нэрээ үнэхээр энэ яах аргагүй шин загвар би ерөөсөө өмнө ийм загварын шил ерөөсөө харж байгаагүй юм байна. Яах аргагүй шин загварын шил болохоор ч тэр юм уу манай хөдөлгчтэй айгүй зөгч юм. Айгүй гай би нөгөө нэг сая хоёрын яриа дээрээ сонсчихсон чинь өө зунаас илүү өвөл
Шил зүгүүл нь хэрэгтэй гэдэг гэдгсэн шүү дээ. Тэгс чи яг ингээ бодоодсэн чинь харааны хамлуу шил байдаг шүү дээ. Тий. 100 бууралтанд баг байдаг хэрнээ үйл болохоор бүр тасаар болчдөг. Тэгэхээр тэр нөө юу айгу өндөр ах шиг байгаа те. Хит ягаад туяаных юм бол. Бас тэрнээ тэрүүгээр бас мэдчих болох юм байна. Яа тийм ээ те. Тэгэхээр одоо бидний үеийнхэн бол заавал гоё л гэхгүйгээр хамгийн гол нь эрүүл мэндэд хэрэгцээ те. Эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөхгүй тийм шил хэрэгтэй те. Тэгэхгүй бол одоо би гэхэд ингээд жил болгон шил авдаг байхгүй. За энэ шил энэ айгуу дэжгүй харагдаад байна гэл ингээл жил болгон шил авдаг те. Тэнгүүтлээ тэр нь жоохон байж байгаа одоо би эсвэл хайнг юм мэдгүй зураал эсвэл шиг гар маран дээрээ суугаад тэгэл хугалцдаг шүү дээ. Гэхдээ нүдний шил гэдэг бол загварлаг харагдахаас гадна эрүүл мэндэд бас маш чухал ач холбогдолтой байдаг юм байна гэдгийг би бол мэдэж авлаа. Лавга мэдчихсэн юм шиг байна. Махандаа бас мэдчихсэн юм шиг байна. Ганц мэдгүй байсан бид нар ч бас те. Эрчүүчийн ерөнхий тэр тал дээр юм маш. Эмэгтэйчүүд бол одоо ингээд шил зөөхгүй бол ядаж энэ нүдний доотлын одоо энэ хялгсан үрчлээнүүд сууж эхэлдэг гэж байна. Ер нь яахлаараа дандаа эмэгтэй хүний үрчлээ чухаллаа эрэгтэйчүүдээр чухал биш үү би. Надад ч суу хэцүү шүү дээ. Эрэгтэйчүүд баг мэддгүү зэдгүү. Маа эрчүүд яасан юм. Йоо. Шилээ гой сонгол авч ивэл болно шүү дээ. Тийм болохгүй мэ тий. Нүдний нэг гол нь эрүүл мэнд. Гэтэ ер нь авахтаа бол мэрэгчлийн зөвлөгөө өгдөг тийм гой том. Тэгээ манай ер нь бол борлуулагч нар бүгд хангалттай зөвлөгөө өгнө. Хараа зөв мэрэгчлэлтэнгүүдээс. Байршлын хувьд хүмүүсний бас одоо сонирхож байгаа те хаана байрладаг Манай салбарт болохоор гигантын зохицолбарын 3 давхарт байрлаж байгаа. Тэгээ Шангрила молын 2 давхар талан, Гранд Плаза төвийн 6 давхар тус 3 салбартаа 3 бие даасан салбартаагаар үйл ажиллагаагаа явуулдаг. Мөн онлайн салбар маань болохоор Shopee-ийн минээс та хүссэн шилээ гэртээ хөргүүлээд авч болно. Мөн биднээс ингээд ер нь залуучуудын брэнд болохоор ингээд залуучуудтайгаа илүү ойр байхын тулд зах зээлд ямар үйлчилгээ нэвтэрч гэн түүнийг айл ингээд хамтарч ажиллаж байхыг хүсдэг. Тийм утгаар биднээс Storepick компанитай хамтарсан байгаа. Өмнө нь болохоор хүссэн шилээ ямар ч хүүгүй шимтгэлгүйгээр 4% авах боломжийг залуучуудад тийм олгож байгаа. За ингээд эко ойл нэвтрүүлгийн эко худалдаа болон гэрлэх хүлээвч хүрэлцэн ирсэн. Хандаадаа маш их баярлалаа. Баярлалаа. Ажлын Тэгээ үзэгч та бүхэндээ Specs брендийг танилцууллаа. Та бүхэнд шилнүүд таалагдсан гэж гэдэгт итгэлтэй байна. Мөн нүдний шилхүнд хичнээн чухал гэдгийг хэдэг талаар мэдээллийг хүргэлээ. Гэт эко худалдаа. Hello ladies and gentlemen, my name is Beck. I'm standing on the north side of one and only National Park of Ulaanbaatar. Well, today we would like to introduce a brand new commercial centre project that is called Park Ott. It translates into English as Park of Stars, and it is located right behind me, as you can see. And this project will be completed in the first season of 2020. Park Ott will have 20,000 meters square floor space, and we are planning to have all kind of entertainment, for example cinemas, swimming pool, shopping centers, shopping malls and playground for kids. Well, in this area of National Park you will find the freshest air in Ulaanbaatar. On top of that, surrounding the national park, according to statistics, there are over 40,000 residents living and enjoying their life. In National Park, there are 3,000 to 5,000 people are coming in and out on a daily basis. One of the many advantages of Park Ott Commercial Centre is its gate is located very close to bus station I'm standing right now. It is in use already, or the buses are stopping right now, right in here. And also on top of that, Jigur Grand Group is building a bridge over this traffic, over the road. Well, ladies and gentlemen, we are on the 6th floor of the Park Ott Commercial Centre. Well, this terrace is built for purpose of restaurant and lounge. Let me show you the view, the grand view of this terrace. Let's go.
Well, I can totally see a restaurant or lounge located, built in here with a beautiful terrace, beautiful view, which can only be found on this location, on this spot. This is amazing. So if there's anyone who's interested in building or investing in a restaurant business, this is the place. This is one and only place that has a national park view. Well, I've just revealed you a big secret. We have 600 meters square of floor space inside and 1,000 meters square of space on the terrace. So if you're interested in building a business, a restaurant or lounge on this spot, it is a singular offer, and there's one more new deal or business offer that I can reveal now. It is that Jigur Grand Group is working with TDB, Trade and Development Bank, and you can get a business loan with interest rate of 1.2%. And decision is yours. Call or contact with the sales department of Jigur Grand Group.
Эко аялал нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Ингээд та бүхэндээ зориулаад манай нэвтрүүлэгт нийт ямар болонгууд ямар мэдээлэл хүргэх гээд байгаа нь гэдгийг дахин сануулъя гэж бодлоо. Тэгээд суугаад дөнгөж тааруулж үзэгч байвал Мэдээж хамгийн ихний болон бол аяны жим болон аялын идэвч. аялын идэвч. Тий, аялын идэвч. Аялын идэвч болон аялын идэвч болонгаараа хамгийн чухал нь маршрутаа гаргаад санхүүгээ тооцоолох тийм үстэй. Ингээд мөнгөний асуудал орчвол амар хэцүү байдаг тийм бүр. Тий, яг бүр найдвар болчоод тий мөнгө болчоод тий хүмүүс рүү залгаа мөнгө асуугаад байх зүг хайхгүй тэндээ амьдрах хэцүү. Яг үнэ. За хоёр дахь бол мэдээж аяны жим хамгийн гоё хоолтой. Би бүр хоолоо яриад байдаг тийм. Хамгийн гоё нь хоол. Яг өглөө цай уугаагүй харсан юм уу? За яа болтооч яа. Бэдлэр. За мэдээж хамгийн гоё байгальтай хамгийн гоё хоолтой. Газрыг та мэдгүй бол аяны жим болон. Харин гуравт болон бол эко худалдаа. Над чиг ингээ манай хүн шиг энэ нарны тосмосоо мартдаг. Энэ царайг харлаа. Миний гарнаас бор. Энэ царайг хараад миний царай яац. Миний гарнаас бор юм нарны тосоо байнгын мартдаг хүн. Хамгийн гол нүүр гарнаасаа цагаа. Хэрэгцээтэй нь би санал болох болно. Харин дөрөвт болон бол таны аялыг хамгийн сонирхолтой болгох. Хамгийн гоё сонирхолтой тоглоом юу вэ? Тэгээд бас аяллыг хамгийн гоё сонирхолтойгоор ер нь яаж сонирхолтой болох вэ те? Хамгийн гоё дөргөө дуу бас амар нөлөөлдөг те яах арга аялж явж байгаа юм. Зохиолын дуу ингээд бас байнгын сонсоо явуулдаг. Нээ утгартай шүү дээ. За тав дахь болон бол мэдээж хариуцлага ямар их хэлж вэ би юу? Байгальтлалтэйгээ хэрхэн харьцах уу? Байгалаа хэрхэн зөв одоо нэг аялах уу ч гэдэг юм. Хэрхэн байгальд ээлтэй зөв аялах уу? За эдгээр болон аялын тухай бүх цогц мэдээллүүдийг бид танд хүргэх болно. Гэхдээ уг 5 булангаас эхний 3-ын 4-ийн үү? 3-ыг аяны жим. За цуг яасан, аялын идэвч явсан, аяны жим явсан, эко шоп явсан. Одоо аяны туслах явах гэж байгаа. Ингээд хамгийн сонирхолтой аялыг тань одоо дөрөвт болсон шуугаа ер нь яг хэсэг хугацааны дараа орох гэж байна. Тэгээд одоо хөтлөгч лавга аяга хоёртойгоо цуг байгаараа нэгэн гайхалтай байгалийн зураглалыг та бүхэндээ зориулж байна. Хэсэг хугацааны дараа ирээ уулзцгаая.
За та бүхэн дөнгөж сая зураглаач Эрдэнэ булганы нэгэн гайхалтай байгалийн зураглалыг үзсэн баха. Яг ийм байгалийн сайхан аялаад зугаалахыг хүсэж байгаа бол тэр зугаалгад чинь хэрэгтэй бүхий л мэдээллийг бид бүхэн танд өгөх болно. Ингээд аяны туслах булангаар энэ удаад нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв эрдэм шинжилгээний ажилтан Үлзий мөнх хүрэлцэн ирсэн байна. Хамтдаа углаа авцгаая. Сүлжээ үлээж аваа. Тавьд шүү дээ ер нь бол. Сайн байцгаана уу? За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Ингээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн байна маш баярлалаа. Баярлалаа. Дэрийн зүгээс. Ингээд зуны амралт эхлэлтэндээ холбогдуулаад Аялал зугаалгыг үе наршилт гэдэг зүйл айгүй их асуудал болдог тий. Тэр тусмаа бага насны хүүхдүүд наршина гэдэг бол айгүй хэцүү байдаг тий. Бидний ярьдгаар бол наран цохиулах байдаг. Тий. Тэр ер нь бага насны хүүхэд хэрвээ нарших юм бол ер нь ямар шинж тэмдэг илэрхүү яаж одоо урьдчилан сэргийлэх вэ бага насны хүүхэд нарших. Заавал бага насны хүүхэд бид нар ч гэсэн бас нэг хэнэггүй явж байгаа наршдаг тохиол байдаг шүү юм дээр. Тийм бах тий. За нийт хэлээд үздэг хүмүүстэй энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо ерөнхийдөө бол нөгөө зуны аялал зугаалгын цаг үе эхэлж байгаатай холбогдуулаад тий бага насны хүүхдүүд за өндөр настай хүмүүс нийт одоо яг ард иргэдийн мэдээлэл салхинд гарах тий за яг өдрийн нөгөө нэг нартаа ингээд яг үеэр ингээд харахтаа ерөнхийдөө бол нөгөө болгоомжгүйгээсээ жуулаад ч юм уу тий хайхрамжгүй байдлаасаа болоод тий нааших тий бага насны хүүхдүүд маань одоо суулгах за бөөлжих ерөнхийдөө толгоо нүвдэх уйлагнах тэг гэх мэт шинж тэмдгүүл түгээмэл илэрдэг. Зарим хүүхдүүдийн тохиолдолд үед болохоор бас зөвхөн толгоо нүвдээ суулгахгүй ш тохиолдол байдаг аахгүй юу. Тийм болохоор одоо ээжүүд маань эцэгчүүд маань хүүхдээ за анхаарад те ажиглаад ингээ хэрэг ингээд уйлгнаад ч юм уу те өдөр магадгүй гадуур ингээд агуулгын явцын үед ч юм уу те. Тэгэхээр ерөөдөө бол заавал хүүхд болгонд яг гүйлгэн суулгана гэсэн асуудал байхгүй. Тэгэхээр хүүхдээ яг сайн ажиглах хэрэгтэй байдаг. Хамгийн түгээмэл илэрдэг юу шинж тэмдгүүд нь бол эднэр байгаа даа. Гэхдээ нөө наран одоо наршихад наран цохиулах гэж гэдэг. Наршихад нөө нэг толгой дээр хүүт дуусанд наргацсан малхаа тавьчихаар бас нэг тэгдэг тал данзаарагддаг. Би яг нэг тэгээд. Одоо хүүтэн малгай өмсчхөөр илүү наршдаг уу гэж юу. Яг тэрийг бол яг зарим нэгэн тохиолдолд тийм байдаг болохоос ерөнхийдөө бол хүүхдүүд ш тэр малгайг норгоод өмсөх юм бол илүү нөгөө нэг одоо толгой дээр халууны үйлчлэл нь арай бага байдаг болохоор яг тийг одоо өөрөө чи хэлдгээр нэг ярианы хэлгээр наран цахиулах нь ер нь бол гайгүй байдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол хүүхдийн толгойг норгоод малгайг норгоод өмсөөлвөл бол бас илүү тохиромжтой. Тэгээд би нэг юм зүгээр хальт юм уншижсэн байхгүй. Ер нь өдрийн одоо 16 цаг болоо өглөөний 11 цагийн үед лөө одоо нар хамгийн хурд тусдаг учраас яг энэ үед одоо хүүхдийг ер нь гадаа аль болох авч явахгүй байх шаардлагатай гэдэг юм байлээ. Өдрийн яг нэг 3-аас 4 цагийн нар бас нэлээд хурд одоо тусдаг учраас энэ цаг үед аль болох хүүхдийг ер нь гадуур авч гарахгүй байх шаардлагатай байдаг. Тийм ер нь бол яг нөгөө нэг өдрийн нарны бид нар ч гэсэн ингээ гадуур өөртөө явж байхад яг нэг 1-2 цагийн үед ч юм аюу хурц халуун байдаг штэ тийм ингээд орой болохоор гайг бол яг тэр үедэд бол нарны үйлчлэл аягүй өндөр хүчтэй байдаг. Тийм болохоор бол яг хүүхдээ бас бага насны өндөр настай даралт ихтэй хүмүүсийг бол яг тэр цагуудад гадуур бас яг явахгүй байвал юм тохиромжтой. Явсан ч ядч малгайгаа өмсөө. Тэгээ бас нөгөө юм харамгийн хувцас. Одоо бид нэр ч гэсэн ингээд өдөр тутмын өмсгөр ингээ аягүй их нарыг ингэж ойлгодог штэ тий. Тийм болохоор ер нь бол яг энэ зуны улиралд яг энэ нартай юм одоо өдрийн нарны юм тусалтай үед бол харамгийн хувцас их тохиромжгүй харам малгай хар одоо ингээд хувцснууд ер нь бол тохиромжгүй байдаг. Тийм. Маа бас очоо өөрөө мэрэгчлээ гэсэн чи цав цагаа сууж шээ. Тэр нарнаас тэгж одоо тийм шээ. Тийм тэгэхээр яхаа аргагүй одоо наршилт гэдэг бол амар асуудал байгаа. Тэгээ хамт явж байгаа ингээд тэр тусам бага насны хүүхдэл амар хурдан наршилт. Хөдөө мөдөө ингээд замд явж байхад наршчихаар бас хэцүү те. Намайг жоохон бахад одоо нөгөө хорыг хороор гингүүтэй нөгөө наранд халсан улсанд аваачаад одоо нөгөө усанд оруулах юм эсвэл толгой төрөг нэг байх юм. Яг тэгдэг байхгүй тий. Намайг жоохон бахад бол тэгдэг байсан. Амар том болсон шүү дээ. Намайг яг жоохон бахад болохоор яг тэгээд хорыг хороор гингүүтэй наранд халсан өдөржингөө ингээд халуун наранд ингээд ус халаад байгаа. Одоо гөгшрээд ирсэн чинь ч болцсон байлээ гэж. Яг тэгж оруулдаг. Тэр нь ер нь зөв үү? Ер нь бол яг манаас ард иргэд чинь өөртөө бас яг нөгөө заавал тийм ийм юу гэхгүйгээр бас өөртөө бас одоо нөгөө нэг ардын гойгын аргууд байдаг шүү дээ тий. Тэр ерөнхийдөө бол одоо наранд ясаа. Гэхдээ бол яг одоо бидний зөвлөж байгаагаар хэрвээ ингээд бага насны хүүхдүүд өндөр настай хүмүүсийг ингээд нарших шинж тэмдэг илэрх юм бол ер нь эмчит хандаал гэсэн зөвлөгөөг бол ер нь өгч байгаа. Яг сая өөрөө ч хэлсэн шиг ингээд бүлээн усанд оруулаад те яг хорыг хороо гэдэг шиг уламжлалт ардын аргуудыг бас туршиж үзэж болно. Тэр нь гэхдээ акт нөгөө нэг сөргөөр ингээд бас ингээд нөгөө нэг хорыг хороогээ дахиад ингээд нар маранд явуулах гэдэг юм уу те. Тиймэрхүү юмнуудыг бол туршиж одоо яаж болохгүй. Яг уламжлалт өөртөөхөө одоо ингээд олон жил ингээд
ашиглаад хэрэглээд ингээд юмнуудыг бол одоо эмчлээд явж болно л гэсэн. Гэхдээ яг нөө шинжлэх ухаанаар батлагдаагүй бол 100% баттай арга гэсэн үг биш тий. Тийм. Тэгэхээр ер нь бол эмчит хандаал гэж юу бол зөвлөж байгаа тийм. Яг ингээд суулгах ч юм уу хүүхдэн толгойн өвдөд гүйлгээд эхлэх юм бол дур мэдээд хамгийн эхлээ шингэнээсээ авалгаад тэгээ ерөнхийдөө бол эмчит мэрэгжлийн эмчит хандал гэж зөвлөж байгаа. Тэгээ манайхан ер нь айгу сонин те. Ер нь гэр аргаар л үзчихдэг те. Би чинь ханиад төрөхөд гэхэд надад ингээд ямар юм уухаг гэхгүйгээр. За юу илээ нөр усны уураар утчих. Хоолой молоо бүр ингээд сармистай ус мусаар утчих те. Ерөөсөө антибиотик хэрэгэл мэрэгэл гэж ерөөсөө гэрийнхэн ч гэсэн ерөөсөө зөвлөдгөө те. Тэгээ ингээд гар аргаар л. Тий, зөв. Яг нөгөө эмчит хандамна гэдэг нь болохоор ер нь бол заавал антибиотик ууч юм уу, эмч уу гэсэн үг биш шүү дээ. Тий, яг тохиромжтой зөв эмчилгээний аргыг л мэрэгжлийн үнээс нь одоо зөвлөн авна гэсэн үг. Тийм болохоор ер нь бол яг мэрэгжлийн үн илүү тохиромжтой л гэж ер нь очоод оншоо яг ингээд зөв тавиулчих хэрэгтэй байна. Тэгэхгүй за яг тэгсэн байж магадгүй гэл тэгэл нэг юм нөтг нь буруудаг. Тэгэл за тэгвэл тэгсэн юм. Тэрний хоор зүгээр ядч эмчтэр очоод за би яг яасан юм шиг байна. Ингээд би энэ өвдөднө гэж хэлээ. Тэгээд мэрэгжлийн үнээсийг оншоо тодруулчих юм бол тэгээд авламжлалтаар яаж болно? Нөө шинжлэх ухаанаар тийм. Хүний бие нөгөө нэг ер нь 40.5 градусаас ингээд одоо температураас илүү болчихороо яг наршсан гэж үздэг гэдэг. Тийм үү? Тийм, тэгжсэн тэр ер нь тийм, ер нь бол хүний биеийн хэвийн температур бол 36.36-аас 37 ерөөдөө хэмийн температуртай байдаг. А тэрнээс дээшлээд өөрөөсөө саясан 40.5-аас дээш ч юм уу 40-с дээш болохоор ерөөдөө бол одоо нэг хэвийн хэмжээс хэтэрсэн халалт нэгсэндээ үүсчин гэсэн үг байхгүй. Тийм болохоор би одоо организмд ингэ тохиромжгүй юм одоо температур болоод тэгэхээр ерөнхийдөө бол тэр мэн ингээд үйлчлээд явна гэсэн үг. Ячжаа гэсэн. Одоо жишээ нь би одоо ингээд хөдөө явж байгаа найзуудтайгаа явдаад ч юм уу эсвэл гэр бүлээр явж байгаа манай дүү ингээд гарчлаа гэж одоо тэгвэл хамгийн ихний арга хэмжээ нь ямар арга хэмжээ вэ? Хамгийн ойрхон эмнэлэг байхгүй байлаа гэх. Гарын доорход анхны тусламж гэсэн үг шүү дээ тий. Хамгийн эхлээд ер нь бол бүлээн шингэнийг одоо хангалттай савуулгах. Шингээ алддаг болохоор. Шингээ алддаг ер нь бол одоо дотроос нь шингэнийг хангалттай савуух хэрэгтэй. Маш одоо хамгийн юм. За нэгдүгээрт хоёрдугаарт ерөнхийдөө бол толгой дээр нь бүл одоо хүүтэн бүлээн жинг тавих. За тэгээд ерөнхийдөө бол яг хорсоол уулгах гэх мэт юмнууд бол байгаа л да. Тэгээд эмчит хандах. Ойролцоо дүүрэг одоо сум мөрхийн эмчтэй бол хандах. Наран цохилс үедээс хорсоолууд юм тийм. Хорсоолтын шингээ алдж байгаа болохоор шингэний нөхөх зорилгоор хорсоолыг бас болгох. Хорсоолыг хүртэл гэр аргаар бүр ингээд яг нэг хагас халбах, давс халбах, хагас халбах, сахар холонгуутлаа ингээд шууд хорсоолт юм өгсөдөө гэрийнх мал яг тэгдэж Тэр яг надад жиг хорсоол шиг байд юм. Ер нь бол хорсоол гэдэг нь натрийн одоо уусмал баггүй бидний одоо нөгөө нэг ингээд шингэнээр ингээд юмдээ тариул дээр тусал хийлэгдэг штэ тий одоо тэр туслын маань ерөөдөө амаар ингээд ууж байгаа юу гэсэн үг. Тэгээд тэр нь бол сахар за давсны ингээд ерөөдөө бол уусмал үсдэг. Гэхдээ бол яг бүр яг боломжгүй тохиолдол хорсоолоод эмийн сангаас аваад уух боломжгүй тохиолдол юм. Ер нь бол яг юунд бол мэржлийн одоо яг эмийн юугаар яадаг хорсоолыг авах нь илүү тохиромжтой. Гэхдээ ер нь бол хөдөө аян замд явхад хорсоол бол авцсан байхад илүү тийм одоо нэг анхны тусламжийн хайрцаг гэж одоо ингээд гэрэл дургасаа байдаг. Тийм ер нь бол тэнцтэй байх хэвээр энгийн гар доорх юмнуудын нэг нь л хорсоол маань өөрөө орж байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол одоо яг аялал зугаалгаар явж байгаа ард иргэд нийт хүмүүс маань ерөнхийдөө бол зугаалгынхаа одоо нөгөө анхны тусламжийн хайрцаг замын аюулгүй байдлын нөгөө харьцаг багцтын гурвалжин гэх мэт тэрэндээ эмийн сандаа хорсоол ойр зүрийн биент ч юм уу те шахны одоо лент амтын шавжинд хазуулах гэх мэт зөндөө тохиолдолд ерөнхийдөө аялал гарахад байдаг шүү дээ те тэгэхээр тэр бүгдээс хэрэглээд анхны тусламжийн хайрцагаа бас ерөнхийдөө бол бэлтгэл тохиромжтой гэж зөвлөмөр энэ нэмэлтээр тэрэн дотор нь бас гидсний юм байх хэвээр тийм өвчин толгойн юм байх хэвээр те өвчин намдах юм байх хэвээр спирт байх хэвээр. Гэхдээ бас спиртээ өөр тусдаа аваа явж идэг хүмүүс ч байгаа тий. Хин хүмүүс одоо нөгөө нэг юу лээ галын хор эмийн сантаагаа яваараа гэр хүмүүс бүр ингээд тоглож хүлээгээд аваад идэг тий. Тэгэхээр яг үнэндээ бол ингээд ойр зурт үнэхээр хэрэгцээтэй байдаг тий. Яах аргагүй эмийн сан бол одоо өвдөх юм бол өдөөгаа тавьж өвдчих юм бол нэр яах юм бэ тий. Би ихэд нөгөө хордлого авчаад кола уугаад гэрийнхнаасаа хордлого авчлаа гэд өндөг хэлээ чаавас. Өндөг гэдэг нь хордлого авчдаг байхгүй. Тэгсэн чинь манай гэрийнх надад хамгийн түрүүнд зөвлөж байгаа юм. Кола ууч.
Кола уугаа. Тэнгүүтлээ кола уугаа шууд зүгөрлөж байгаа байхгүй юу? Тэгэхээр Бити энэ худлаа. үгүй нээрэнгээс Худлаа ярьж байгаа шүү. Бити тоогоор кола зүгээр болтгоо шүү. Хорсоод морсоод уугаа. Тий, наашгаа харлаа. Бити ийм кола ер нь энэ бол буруу те яах аргагүй. Одоо кола уугаад ингээд одоо бөөлжөөд би зүгээр болчихчихсан ахгүй тухайн үедээ бол. Гэтэ ер нь цаашид бол ингээд бид мэдээж сөрөг нөлөөд тэгэхээр хамгийн их нь бол колагүй одоо гидсэн өвц үедээ бол кола уу гэж зөвлөхөл хамгийн тохиромжгүй. Яг нөгөө нэг хоол шингэх бид нар ч гэсэн ер нь бол хоолны араас ингээд нэг шингийн юм ухаарч юм за магадгүй газтай ундаа ухаар хоол ингээд шингэж байгаа юм шиг мэдрэмж төрдөг шүү дээ. А гэхдээ тэр бол хамгийн тохиромжгүй нахгүй юу ер нь бол ерөөхдөө бол одоо юу гэдэг магадгүй ингээд хотод гидсний үйл ажиллагаа хэвийн болох колод бол ямар ч тийм одоо эмийн төрлийн бодис ч юм уу тийм байхгүй нөгөө харин ч бүр эсэргээрээ донтуулах тий хотод гидсэн маань тэр нэгэ тасал болох илүү хор нөлөөтэй тийм болохоор бол яг одоо ингээд хоолны шингэцийг яг зарим хүмүүс ингээд хоолны шингэц сайжруулах зорилгоор колог ингээд өдөр болгон 10 одоо юм бүр граммаар нуудаж гэсэн хүмүүс байдаг. Гэхдээ ер нь бол яг мэржлийн байгууллагаас бол энийг зөвлөдөггүй. Угаасаа кологийн одоо хүний бид үзэл сөрөг нөлөөний талаар бид ингээд бүгд аягүй мэддэг шүү дээ. Ямар сөрөг нөлөө ингээд байнга тогтмол байх юм бол донтуулах хүртэл юутэй шүү дээ. Тэгэхээр бол яг одоо өөрөө чинь саяны хийсэн юм дээр бол зөвлөхгүй. Эдэлээ бүр халтраад бүр хорлог руу ороо ирлээ. Гол юм руу байхгүй. Тэгэхээр нөгөө наран цохиулахад ер нь яг ямар хідээс хідэн насны хүмүүс хамгийн их өртөнхөө байдаг. За наранд бол одоо яг тэднэр ингээд цохиулдаг гэсэн юм байхгүй. Гэтэ хамгийн одоо түгээмэл ядгийн ч гэх юм уу. Бага насны хүүхдүүд байна. Хөгшин хүмүүс маань байна. За бага насны хүүхдүүд бол бүр хамгийн их одоо наранд энэ бол хурдан ингээд цохиулдаг гэсэн. Тэгэхээр ер нь бол нөгөө хүүхдүүд чинь ингээд нөгөө одоо бид нар бол ингээд гадаа ингээд тоглоод ч юм ингээд яж нар их тусвал ингээд мэддэг шүү дээ халуун байна. Ба хүүхдүүд маань ерөнхийдөө бол тэр мэдрэмжээ илэрхийлэхгүй ч юм уу те миний толгой ингээд халаад байна гэж хэлж чадахгүй шүү дээ те. Тийм болохоор ер нь бол хүүхдүүд маань илүү нөгөө наранд ингээд удаан байцдаг болохоор ч юм уу те. Хүүхдүүд илүү наранд их цохиулаад одоо цохиулдаг гэж яриад шүү дээ. Наранд ерөнхийдөө бол шилдүүлдэг. Тэгээд нөө одоо хүүхдүүд чинь наршилтанд одоо өөрийгөө нөө илэрхийлж чадахгүйгээс болоод ингээд хорлогонд орчиж байгаа шүү дээ. Тий тухайн үед тэгээд хорсоол уугаалгаад жин тавих нь байна. Тэгээд эмнэлэг рүү авч явах нь. Эмнэлэг рүү эцэг эхчүүд болохоор яг наршилт болчлаа гэдэг нь нэг тоохгүй за тийж байгаа л зүгээр болчих тийм гэсэн хандлагатай байдаг тий. Тэгээд энэ ер нь бол маш буруу шүү. Чи заавал хандаарай гэж хэлмээр. Одоо эмнэлэг төрөөд ирэхэд хамгийн түрүүнд ямар арга хэмжээ авах вэ? За яг тэр юунууд нь бол эмчилгээний юунуудыг бол одоо би ингээд телевизээр ингээд хэлчих юм бол хүмүүс чинь бас өөртөө ингээд дур мэдээд ингээд тийм болохоор яг эмчилгээний юунуудыг бол энэ чинь маань төрөл бүрийн эмчилгээний аргууд байгаа. Бас наршилтынхаа одоо нөө зэрэг гээд байна тий. Хэрэг хөнгөн хэмжээний ингээд наршилт явагдсан бол бас зэрэгтэй. Зэрэгтэй одоо хүнд бүр ингээд гүн ингээд наранд ингээд одоо бүр яцсан хүмүүсч байдаг. Гайгүй ингээд нэг за одоо хүүхдүүдийн хувьд бол миний түрүүний хэлсэнчлэн түгээмэл ингээд шинж тэмдэг нийлэрэн за том одоо насанд хүрсэн хүмүүсийн хувьд гэсэн чинь янз янз шинж тэмдэг нийлэрэн илэрж байгаа шинж тэмдгийг өөр орлож цаанаа бас амар хүчтэй ингээд наршилт явагдсан ч хүмүүс юм байдаг. Тийм. Тэгэхээр бол эмчтэл хандаарай гэж би бол зөвлөнө. Ер нь бол. Тэгэхээр одоо яг одоо зуны үед ч юм уу 7 юм уу 8 сарын 10 бүр амар одоо үгүй надад тийг санагдаад идэм үгүй амар одоо нэг их туяа хурц гэх юм уу. Тийм футурын хувьд бас ер нь бол 7-8 сард илүү нөгөө нэг халалт явагддаг. Ер нь бол яг 6 сарын 22-нд бол ингээд нар буцлаа гэж бид нэрсээ ингээд яриад байгаа шүү дээ тий. Гэхдээ 7-8 сард угаасаа тэгдэг шүү дээ. Температур ингээд өсөөд яг халууны ирч ерөнхийдөө аягүй нэмэгддэг. Энэ үед ер нь бол одоо тэгээд хүмүүсийн нөгөө аялал зугаалгын явлалч гэдэг юм уу тий. Гадуур их ингээд явдаг ч гэдэг юм уу. Наршилт хамгийн их явагддаг. Сарууд байгаа. Тэгэхээр наршилтын үед бол хамгийн чухал нь ерөөсөө хүүхдээ гадуур авч явахгүй л. Гадуур авч явахгүй бах яг ингээд нөгөө за авч явж байгаа тохиолдолд нөгөө хамгаалах нарны малгай, зоонтог гэдэг юм уу те. Тэр зүйлсүүдээ сайн ингээд хүүхдээ ер нь бол өмсгөх, хамгаалах, хүүхдээ нарнаас хамгаалах. Толгойг нь ойлгох, нарын дуудаа ил байлах гэж болохгүй. Тийм бас одоо нэг ийм байдаг нөгөө нарны хашил нарны аллержи гэд байдаг тий. Тэгэхээр өнөө зөвхөн наршилт гэдэг чинь бас ингээд гүйлгэх ингээд юм шингээс илүү бас ингээд арьсан дээр бас ингээд нөлөөлөл нь бас одоо ингээд биржидэг тий. Тийм болохоор ерөнхийдөө нарнаас хамгаалах тос гэж одоо ингээд айгүйх яригдж байгаа. Нарнаас хамгаалах тосыг хэрэглэж болж юм. За нарны туянаас өөрийгөө хамгаалах тий. Зонтч гэдэг юм хувцас ингээд нэмгийн хувцас өмсгөж гэдэг юм уу тий. Бас тий яг зөвхөн нөгөө нэг гүйлгэх суулгах ингээд наршилтын шинжнээс илүү бас нарны хашлаас бас хамгаалал тохиромжтой байгаа. Баа
бас их хэрэгцээтэй мэдээлэл шүү те яхаа. Гэтэ нөгөө наранд бас ингээ удаа яваад хахаар арьсан дээр ингээ удаа нараад нөгөө одоо ингээ подолготой ингээ хөдөө олон хоног явна шүү дээ. Тэгэхээр нарны арьсалтай болдог гэсэн. Тэ нэг арьс өнгөний нэг юм шиг дэлгэсэн баха. Наранд удаа байх нь бас ингээ харшил үүсгдэг юм шиг. Нарны хитягаан туяаны хор нөлөө гэд сүлүүдээ нэр яриад байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө одоо хитягаан туяаны үйлчлэл нь арьсан дээр ирээд ерөнхийдөө бол бас юм юу гэсэж байгаа байхгүй хариу одоо юм цөрөгийн реакц гэх юм уу. Одоо тэгэхээр юу яадаг штэ бид нар одоо ингээд хүүхдүүд тэр тусмаа эцэгчүүд хүүхдүүдээ ингээд гэр аргаар одоо ингээд одоо юу гэдэг миний хэлснээр нөгөө нэг хорыг хороор гэдэл ингээд наранд талсан ус мусна ингээд тэгээд ингээд байнга одоо зунжангаа ингээд нөгөө хүүхд ингээд наршаалах юм бол одоо иймэрхүү арга хэмжээнүүд аваадах юм бол цаашлаад ер нь хүндрэх шатандаа орох сөрөг нөлөө юу урт хугацаанд хүндрэх шатандаа яг хөө тийм амар нөгөө нэг одоо юу үсгүүл гэж яаж өвчин үүсгэж гэдэг юм уу тийм актер юу бол байхгүй. Тухайн үеийн шинж тэмдгийг ерөөхдөө бол яг мэрэгжлийн байгууллагын одоо зөв эмчтэй хандаад мэрэгжлийн хүнд хандаад юм хийх юм бол актер тийм амар үжиг юу л зүгээр. Тэгээ бас би нөгөө нэмэлтээр энэ бас одоо яг юм жирэмсэн болон хөл хүмүүсийн хооллолтын талаар бас зөвлөгөө өгье гэж бодож байна. Ерөөхдөө бол яг жирэмсэн хүмүүс маань бас нөгөө нялх хөвгтүүд одоо өндөр настай хүмүүсээс нэмэгдээд бас нөгөө жирэмсэн хүмүүс маань бас хит халалтын үед гадуур явахдаа бас өөрийгөө юмсаа хамгаалах хэрэгтэй. Ер нь бол яг өдрийн нөгөө одоо нарны өвчлөл өндөр үед бас гаруул тохиромжгүй. За мөн энэ үед бас хооллолтыг бас анхаарах хэрэгтэй. Ер нь бол монголчууд маань ярьдаг штеп. Одоо дээр үеэсэл яг зуны уйлалд ер нь хөнгөн хоол идэх хэрэгтэй тий. Өвлийн уйлал махасаа тий 100 хөнгөн хоолно гэдэг маань ч гэсэн одоо яг ингээд жирэмсэн болон нийт бүх хүмүүс ч гэсэн яг ингээд зөвлөгөө одоо зөв юу болж байгаа хгүй. Яг зуны үед бол ер нь бол хүнд юм за давс ихтэй тий шарсан хуурсан ч гэдэг юм уу те сахарыг хавуулсан хүнснээс юм хөлөд татгалзах хэрэгтэй байгаа да. Тийм болохоор ерөөдөө хөнгөө сүү цагаан идэгээ сайн идээд шинэ ямаасаа аваад жимс тавгаа сайн ерөөдөө хэрэглээд хөнгөө хааллаарэ гэж бас зөвлөмөр байна. За баярлалаа. Ингээд манай нэвтрүүлгийн аяны туслах болонгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэв шинжилгээний ажилтан Өлзийн мөнхтөө маш их баярлалаа. Ингээд аяны туслах болон та бүхэнд хүрлээ хэсэг хугацааны дараа эко аялал нэвтрүүлэг үргэлжлэх болно. Beyond Media та бэлэн үү? You got the invitation, you got the right address. You need some medication, the answer's always yes. A little chance encounter could be the one you've waited for. Just squeeze a bit more. Tonight we're on a mission. Tonight's the casting call. If this is the real audition, oh God, help us all. You make the right impression, then everybody knows your name. We're in the fast lane. Someone in the crowd could be the Парк Вив хотхон эрүүл амьдралын хаяа. За тэгээ сонин сайхан юутай байцгаан да. Авгаагийнхаа өрөөс мултарч өгдөг бүнийг найзтай болчихлоо тий. Чи ойрдоо харагдахгүй хаачва. Найзуудаа энэ Монгол саад гэдэг чинь одоо хэрэглэгч бидэндээ зориулж хийсэн мөн одоо хэрэглэхэд хялбар ойлгомжтой сайхан эд юм а. Одоо бүр төхөөрөмжийн шинжлэгдээд гаралт маралт бол янзын шүү дээ. За тэгээд лизингээр авч болно бас. Лизингээр үү? Тий. Орон нутгийн сувгууд, төлбөртэй сувгууд гэж зөндөө юм нэмэгдсэн байгаа. Сайхан эдтэй. Ой. Шинэ хөрөмж худалдаанд гарлаа. Айл өрх бүрт ад чарлинг. Монгол сад Networks. Дэмлэг нь олон улсын стандартад нийцсэн эмнэлгийн тусламж үйлчилгээг аюулгүй, эрсдэлгүй орчинд чанарын өндөр түвшинд цогцоор нь шийдэж, орчин үеийн дэвшилтэт технологид тулгуурлан мэрэгсэн эмч мэрэгжилтнүүд нуруу нугас, үе, ерөнхий мэс засал болон яаралтай мэс заслыг амжилттай хийж байна. Дэлхийн эрүүл мэндийн салбарт гаргаж байгаа ололт амжилтыг үнэлж, Гранд Мед эмнэлгийг олон улсын чанарын шаардлага хангасан эмнэлэг мөн бүсийн шилдэг эмнэлгээр тодрууллаа. Эрүүл Монгол хүний төлөө Гранд Мед эмнэлэг.
Beyond Media та бэлэн үү? Энэ жил Монгол улсын хэмжээнд дотоодын аялал нэмэгдэх төлөвтэй байгаа. Тийм ээ. Ер нь бол гадаад руу гарах хөдөлгөөний наазан, гаднаас ирэх хөдөлгөөний наазан. Тэгэхээр монголчууд маань энэ зууны хувьд бол даандаа еврога дотооддоо орон дотроо аялах төлөвтэй байгаа. Тэгэхээр та бүхэн маань хэрэг болох нэг зөвлөгөө өгөхөөр яг одоо бид хоёр бэлдээд байна. Эко хадлага булан дээр. Энэ бол юу вэ гэхээр хогоо бити хаяач ээ. Ил задгаа хаяач ээ. Ядаж нэг уутантайгээ аваа явж байгаа чи гэсэн урайлах үүднээс лавга маань хогийн сав хийж үзүүлэх гэж байна. Гэтэ зүгээр бид бичлэгээл үзсээр яг одоо анх удаа хийж үзэх гэж байгаа. Тийм ээ? За яаж хийх лавга. За одоо штэ хамгийн чухал нь бид идэд одоо хөвчлэн хэр гадаа явж байхдаа ер нь ийм устай явж штэ тэгэхээр энэ сав бол хүн болгонд байх гэж бодож байна. Одоо энэ савныхаа дээдл хэсгийг нь буюу одоо энэ амсрах хэсгийг нь гэсэн амсрах хэсгийг нь огтлж авангууд энэ доотлын сав нь ингээд сөрөөрөө гараад ирчих штэ. Тэнгүүд хоёр талд нь ямар нэг байдлаар нөхлөөд тэгээд араас эндээ болохоор ийм уяагаар ийм 100-ийн уяагаар гэсэн үг штэ. Бидний тэгэхээр 100-ийн уяа байсан юм. Одоо бол энэ бол 2 цаалсан байлээ. Тэгээ энэ уяагаар хоёр талд нь нөхлөөд ерөөхдөө бол бариул болгож хийн гэсэн үг. За. Явахтлаа. За одоо ингээд энэнийхээ хоёр талд нь ямар нэг нөх гаргаад цоолчихно. Бид одоо манайхны тэгэхээр тэр хэсгийг нь авахгүйгээр уг нь бол ийм гоё сав хэрэгтэй ингээд байгаад байгаа хэрнээ энийг ашиглаж чаддгүй тэгвэл яг иймэрхүү байдлаар ер нь зөвхөн усынхээс өөр юмд ашиглах хэрэгтэй. Байгальтаа хог аяхгүй эко аялцгаая. Яа ингээд цолчлоо. Одоо энэ л уяагаа. За одоо энэ рүү уяагаа ойлаа. За би ороо. За манай хөтлөгчд бол ер нь бүх юм байж идэг хотог шөөгөө одоо юу гэдэг цоож уулах боломжтой тийм аа. За одоо би энийг барьжээ. За. Тэгээ оруулах юм байна. Тийм үү? Тийм. Одоо энийг дотор талын загнахгүй бол дотор талын загнаж яхаар хойлоо. Дээш нь дотор загнаж л таа ингээд. Эсвэл хоёлаа ингэчиж болно ш. Энийг авангуутлаа ингээд бүр урт тавиулаа. Тэгээ нөгөө талын зангилжвал бүр одоо энэ бариул нь илүү бих болно гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө тал нь. За. Хоёлынгийн оруулж болж байна уу? Хоёлынгийн оруулж болно. Надаас болж ийн үү гэж бити асуу. Би угаасаа болгодээ. Жаа. Анчуугаас илэг хоёлын эндээс нь тайлбар юм байна. Энэ үзүүрэл оруулж ирсэн. За одоо энийгээ тариад авчих юм шүү дээ. Битэрийн хувьд бас энэ туршилтыг бүр анх удаага хийж үзэж байгаа болох юм. Баялдаж магадгүй. Тэгтээ гай бахаа. За ямар ч онгоц угсрах гэж байгаа шүү. Наа чи арай урт юм шүү. Бар газар хүрэх гэж над чиг намхан хүн барих юм болвол юм бэ. За бараг л болж юм байна. Хит урт болохоор над чиг намхан хүмүүс бол ингээ газар хүргээд явуулахгүй шүү дээ энэ зүгээр. Энэ нэх өндөр биш ч гэсэн чамаас ч өндөр юм болохоор жоохон урт сэтгэл байна. Свих хэмжээгээр. Тий. За бараг л. За энийг нь за түүх хэлж байгаа ийшээ уус юм аа. Энийг чи юу хийж ашиглана гэдэг болоо чи. Энийг нөгөө нэг хөдөө явж байхдаа бидэд одоо түрүүн хэлсэнчлэн нөгөө нэг энергийн төв дээр очихдоо ч юм уу шар будаа авч явна гэдэг ба штэ. Хэрвээ шар будаа гэдэг нөгөө нэг жижиг нэг удаагийн удаа хийчих юм бол нөгөө амын зангилж болдгоо штэ амар хэцүү тэнгуүлээ одоо асгаж масгах гэдэг тохиол байж штэ. Тэгэхээр одоо энэ бөглөөгийг аваад тэнгуүлээ одоо яг энэ нүхээр нь гэсэн үг энэ нүхээр нь нөгөө нэг юуныхаа ууттай будааныхаа амсыг гаргаж хойш нь ингэж буцааж яагаад тэнгуүлээ одоо энэнийхээ үлдгэлээр ч гэсэн ингэж уйчиж болно ш. Шууд бөглөөг л хийж. Эсвэл шууд бөглөөгөөрөө бөглөж болно гэсэн үг.
Иймэрхүү байдлаар ер нь ямар ч үлдэгдэлгүйгээр 5 савыг ашиглаж байна. Эсвэл тамхи татдаг хүн байвал миний дээдлэлт нь ингэж хийгээд одоо энэ нь байгаа шүү дээ. Энийгээ дээрээс нь ингэж хийгээд тэгээд тагалчих. Тэгээд доор нь жоохон усыг орхичиход ийшгээ тамхиныхаа ишийг шидэхэд тэгээд дотгошоо ингээ гулгаж орохоор ингэж тогтоож болно бас. Яа, би доор нь ус ихгүй байваа. За байж би энийг авчих. Гүйсэн харагдахгүй. Бид хоёр яагаад хамгийн өнөөдөр энэ хогийн савны туршилт хийж байна вэ гэхээр эмчлийн хувьд одоо энэ коронавирус гэдэг ер нь дотоодын аялал нэлээд гүйх байх шиг байна. Тэгээд ер нь судалгаанаас үзэхэд гадаадын аялагчид гэхээс илүү дотоодын аялагчид одоо энэ соёлын дурсгал дөө, байгалийн зохицолбор дөө эднийг ер нь хамгийн ихээр сүйтгэдэг гэж байгаа байхгүй. Яг нөгөө хоёр газараа очиж дэлбэлдэг гарууд яг манай монголчууд өөрсдөө байдаг байгаа байхгүй. Тэгэхээр тэр бас тэгэхээр эмчлийн хувьд ер нь хог хаягдал тэгээд мэдээж дотоодын аялал нэлээд гүйх байгаа учраас хог хаягдал гэсэн ер нь яг тэр хэмжээгээр нь харьцангуй ихсэх байх гэж бодож байна. Тэгээд Улаанбаатар хотод зөвхөн Улаанбаатарыг хүрээнд гэхэд жилд 1.1 сая тонн хог хаягдал гардаг. Тэгээд одоо энэ эко хандлагатай холбогдуулаад хэлэхэд нийт аялагчд маань энэ тэнд аялахтаа ингээд бити байгалийнхаа гой газар очиж гонжоогоо чи тий. Миний сүүлд нэг харсан постн дээр бол яг нөгөө өмнө говь аймгийн цагаан сувраг дээр очсон. Яг нөгөө цагаан сурагч амар юм том юм хэцүүтэй шүү дээ. Тэгс тэрнийхэн доотлолт нь яг доотлолт нь заяа. Нэг өсрөө 5 м ч хүрэхгүй газар майхнаа барьсан. Амар олон хүн онж ийсэн байхгүй. Тэгээд тэд майхнаа барьчаад нэг 40-50 м ч алхаад бийцэхгүй байгаа шүү дээ. Яг ясам дээр бол тэгэхэд яг тэр цагаан сургууль дээр хажууд нь шээж баагаад аригтаад уугаад хогоо тэндээ хайчаа явж байгаа нь үнэхээр харамсалтай. Тэгэхээр байгалийнхаа тийм гоё газруудаа битгий хонж өнжөөч ядаж нэг 500-аас 1 км-ийн зайтай очиж буудлаач тий. Тэгээд бас нэг амар том асуудал байна заяа. Асуудал гэж ярихаар бүр амар сериустай байх шүү. Хүн чулуу гэж байдаг штэ. Одоо өвөр хангаарч гэдэг юм яг Монгол улсын хэмжээнд айгүй олон байна. Тэгээд тэгсэн чинь тэрэн дээр очиод нөө хотод нөө хөшөөмшөнд нэрээ бичдэг зангаараа палмастраар нэрээ бичиж ийн гэж штэ. Аим шигтэй байгаа. Зүгээр нэг барьсан юм модон юм дээр бичиж байгаа л чи бүр эдэн мянган жилийн настай том хөшөөш. Тэгэл одоо жишээ нөгөө нэг энэ дээр нэмдгэнхээ тэнцүү лов мод тэр мэрийгээ бичсэн байна гэж. Яг одоо тэгэж бичсэн юм байх юм бол маа нэвтрүүлэг үзэж байгаа бол өөрөөсөө ичих хэрэгтэй. Тэгээд хамт байгаа хүмүүс нь тэр үнтэй хэлэх хэрэгтэй. Болоо миний өгсөгээд яг нөгөө тэр шиг. Тэгэхээр аль болох байгаль дэлхийгээ хайрлах түүхийн дурсгалт болон байгалийн цогцлбор газруудаараа соёлтой аялцгаая. Ядаж ингээд үнэхээр хогийн сав алдахгүй бол ингээ хогийн сав хийцгээе. Ядаж ингээд ч болохгүй энэ бүр хамгийн энгийнэ шүү дээ тий. Хамгийн энгийнээр зүгээр 3 юм ашиглаж шойлоосаа тий. Одоо нөгөө нэг хутаг хамгийн ихний дугаар дээр бид нар яг ингээ хогны сэдвийг оруулж байгаа вэ гэх юм бол хог гэж жил болгоно л ярьдаг. Жил болгоны 100 аяллаар явахдаа хогоо аваачаа бити ингээд хогоо ээжээ гэж ярьдаг. Тэгсэрнэ энэ ерөөсөө хүмүүс ялж ихний ажгаар өнгөрдөг болцоо. Энэ газар та нарын үр хүүхдэд үлдэн дараа та нарын ач зээнэр ч хүртэл энэ газар дээр ингээ аялж явах учраас яг үнэ. Бити тэгээрээ нэг огч хэдэн жил шингэдэггүй лээ. 400 жил гэж байгаа хгүй юу? 400 жил гэдэг чинь өөрийн чинь нас заа юу. Хүүхдийн чинь нас, ачийн чинь нас. Тэгээд ингээ дахиад 30 80 насллаа гэтэл 5 үеэр байгаа. 80 насллаа гэхэд 5 үеийн чинь амьдрах хугацаатай тэнцүү удаан хугацаанд байгаль хор хөнөөлтэй байдаг учраас яг үнэ. Бити гой танаас нэрээ. Бити хаяарай. Яг үнэ. Тийм ээ. Бас хэцүү шүү ер нь. Улаанбаатарт гэтэл жилд 1.1 сая тонн гэхээр өдөрт 3000 тонн хог хаягдах гэж гардаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг 3000. Тийм тонн бодоод үзтээ. Яг хамгийн их байгаа шалтгаан нь манайх ерөөсө хогоо яргаж хайдаг. Гэхдээ дэлхий дээр биш үү би цаас нэг бас дэлхий дээр байгаа хамгийн том вирус юу гэж бодож байна? Хог хаягдлын тэр. Тий. Та нар яг корона гэж бодож исэн бол биш. Та нарын хайсан хог, та нар ч гэж юу бидний хайсан хог өөрөө нэг хог хайдаг шүү дээ. Хамтдаа хийж байгаа хог энэ бол дэлхий дээр байгаа хамгийн том вирус гэж хэлж болно. Тэгээ яг миний бодлоор хамгийн том вирус нэрээ өөр юм байна. Гэтэ корона биш. Гэтэ дараа хэлээ. Дараа хэлээ. Тийм. Тэгэхээр 3000 тонн гэж аахгүй. Тэгэхээр Улаанбаатарын хувьд гэвэл нийт хог хаягдлын 6 цэг дээр тэгээд манайхны нөгөө бас нэг мэддэггүй гэж магадгүй гэд хэлчихье. Манайхны хог хаягдлаа ингээд ер нь одоо устгадаг нэг арга нь газарт болдог гэж байгаа байхгүй. Хамгийн хоцрогдсон хамгийн хуучны баг өнгөрсөн 100-ыг гэж хэлж болохоор арга. Гадаадууд яадаг вэ гэх юм бол дахин боловсрохгүйгээр нь дахин боловсрогдохгүйгээр нь ялгаж яагаад
дахин боловсролтод оруулдаг. Тэгэхээр яг тэр шиг Монголд тэгж яадгүй одоо боловсруулалтгүй учраас та бүхэн хогоо эмх зэгцтэй хаяарай. Дээр нь бас нэг сүүлд нэг гоё шинэ аян гарсан байлээ. Одоо би яг таард постерыг харуулъя. Энэ зүгээр түгээе гэж бодсон. Хоггүй аялал гоё гээд нийслэлийн аялал жуулчлалын яам нийслэлийн цагдаагийн удирдах газар Улаанбаатар Smart GCI гэх мэтчлэн маш олон байгууллагууд хамтраад энэ 100 зориулаад хоггүй аялах гоё гээд ийм аян гаргасан байлаа. Тэгээд энэ аяны хүрээнд бас та бүхэн маань гэсэн өөрөөсөө дотроо нэгийг удаж хоёрыг тунгаан үзсэн юм аа. Яг уу. Тэгээ энэ дээр өштэй бас нэг би сая сүүлд нэг сонирхолтой пост харсан нь машиныхаа ард нөгөө нэг 50-ын тампон дотор заяа. Тамбуу гэж нөө уутыг хэлж байгаа шүү нөө нутгийн аялал. Тамбуу гэхээр бас би ихээс сонсоод шуудан дотор ингээд хогнуудаа ингээд хийцэн заяа. Машиныхаа ардлаас ингээд тий уйцсан. Тий уйцсан явж байгаа хөө яг тэр хүн шиг ингээд бүр ингээд айгу эко аялах хэрэгтэй. Гэхдээ одоо энэ бол яг нэг жижиг хог хаяглыг эсвэл нөгөө хоолны үлдэгдэл мөлдөглөе ч юм уу юм. Гол зориулт нь шүү дээ. Машин дотор явж байхдаа хогоо хаях зориулттай. Цонхоороо биш, машин дотроо хогийн савндаа хаях зориулттай шүү. Хот хогийн сав биш, ер нь Монгол хогийн сав биш. Тэгэхээр машин дотроо ийм тавьчихж байгаараа ядаж тэгээ тэрийг нэг бугтаа асгачаа. Тэгэхгүй тэгээ явж ийснаа хогоо хайснаа тү гэдэг гарууд бол амар олон байгаа шүү. Яг үнэ. Тэгэхээр тиймэрхүү зүйлсэд манайхан айгуу сайн анхаарах хэрэгтэй шүү. Энэ бол яг бид хоёрын хувьд жижиг гар аргаар л хийж байгаа юм шүү дээ. Хамгийн амархан аргаар нь бүр тэ. Тэгэхээр манайхны хувьд гэвэл хогоо одоо юу гэдэг машин дотроо иймэрхүү аргаар жижиг хогнууд бол ингэж авч байгаа. Том хогнууд бол яг түрүүний хэлсэнчлэн шуудан дотор тэгж авч болж байна тийм. За маа лавгагийн бэлдсэн нэг сургалтлага байгаа тийм ээ. Яг энэ хоггүй аялал гоё гэд яг энэ одоо аяны хүрээнд хийсэн. Тэгээд нийслэлийн аялал жуулчлалын газар болон нийслэлийн аялал жуулчлалын газар болон одоо энэ нийслэлийн цагдаагийн удирдах газар хамтран ийм аян зарласан байлээ. За тэгээд энэ аян дээрээс бэлдсэн сургалтыг та бүхэнд хүргэх гэж байна. Ингээд хэсэг хугацааны дараа эргээд студидтэй уулзъя. Аяллаар явж байгаа та? Аяллаар явж байгаа. За ингээ хоггүй аялал гоё гэдэг ингээ аян зардсан байгаамаа. Тэгээ ингээ нийслэлээс ингээ танд хогоо бити ингээ байгаль орчинд хадгалаарай гэдэг стикер болоо хогны өтөж гэж байна. За сайхан аялаарай. За ингээд Улаанбаатарын ойр орчмын аялал жуулчлалын ингээ хоргоо ингээ байлгаханд бол хоггүй аялал гоё ингээ нийслэлээс байгуулж байгаамаа. Тэгээд танд стикер болон хогийн утыг танд өгч байгаа шүү. Сайхан аялаарай. За нийслэлийн аялал жуулчлалын газраас хүүхэд залууч хойч үедээ түүх дурсгал дүү уламжлалт газруудаа танин мэдүүлэх үүднээс энэ жил дотоодын аялал жуулчлалыг дэмжиж байгалийн үзэсгэлэнт газрууд болон түүхэн газруудын маршрутыг зохион ажиллах үйл ажиллагаа төлөвлөгөөтэй үйл ажиллагаа явагдаж байгаа. Мөн одоо Монголын ард иргэдэд зориулж нийслэлийн аялал жуулчлалын газраас байгаль дээлтэй хариуцлагатай улам өргүй хоггүй аялахыг уриалж байна. Тэгээ хог аяараа гэдэг стикер болон хогийн утыг танд өгч байгаа шүү. За сайхан аялаарай. Сайн байна уу? За сайхан аялцгааж ирээ сайхан зогсож байна уу? Нийслэлийн аялал жуулчлалын газраас хоггүй аялгаа гэсэн 3 сарын аяныг өрнүүлж байгаа. Тэгээ та бүхэндээ хогоо ихтэйгээр бити хаяараа уутандаа хийж авчираарай гэд тэгээ хогоо тарааж байна. Та бүхэн сайхан аялаарай. Өдөөгөр л аялж байна да. За та бас ингэ цэгэр хэлцээр дамжуулаад дотоодоо аялах байгаа хүмүүстэй зориулаад хоггүй аялал гэдэг нь ураад төвшигдэж. Монголчуудаа хоггүй аялаарай. За баярлаа. За сайхан аялаарай. Сайн байна уу? Таны өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр таны хувьд энэ зэн хаагаараа аялахсан бод төлөвлөгөөтэй гэр бүл найз зөвсөөр. Тэгээ гэр бүлэрээ л ер нь явна. Явж зүг газар дээр. За тэгэхээр энэ жил дотоодын аялал их байгаа шүү дээ. Тэгэхээр хогууд нэлээд гарах магадaltaйгаа учраас цэгэр хэлт үзэж байгаа хүмүүстэй зориулаад бас залуучуудаа зориулаад хоггүй аялал гэдэг нэг урайлах төвшүүлээч.
Угсаа тэгээд одоо 100 цаг болсон аял хэлцсантай холбоотой. Угсаа маань залуучууд нэг үе бодвол бас жоохон ухамсартай болцсон. Хог аяллаа авдаг болцсон. Тийм учраас цаашдаач тэрийгээ бас бүр илүү дэлгэрүүлж тэ. Бүр ингээд нэг ширхэгч хоггүй гой байлгаарай. Гадагшаа хүмүүс гарахгүй учраас дотоод аялал. Тийм дотоод аялал маш их байгаа учраас гой байгальд зөвхөн аялцгаарай. За баярлалаа. Энэ жилийн хувьд нөгөө нэг одоо хаашаа аялах гэж байгаа ер нь Тэрэлзрүүл явж энэ даа. Аха. Одоо энэ жил коронавирустай холбоотойгоор ер нь одоо энэ байгаль дэлхийд аюу хог аялалд гарах төлөвлөгөөтэй шүү дээ. Энэ талаар ер нь залуучуудаа зориулаад хоггүй энэ цэрхэн аяллыг зориулах хэлээд. Ер нь очсон газар энэ хогоо зөвлөж явъя даа л гэж хэлээ. Жилийн жилд одоо Монголд одоо нөө дотоод аялал улам өргөн болж байгаа шүү дээ. Тэгээд залуучууд гэлтгүй ер нь тэгээд хинч байсан тэгээд очсон газараа дандаа ингээд хог юугаа хайчаад яваад байна. Тэрэнд бол ер нь Монгол хүн бид нар бол ерөөсөө аяг имзэгэлдэг. Очсон газараа бид нар хогоо аваад явж байна. Ер нь тэгээд хүн болгоны л тэр чи үүрэг байхгүй үүрэг нь. Тэгээд бас өөрсдөө хогийг авахаас гадна хүний тарьсан хогийг ч авч явж байна. Би сая танаагаас нэг хард тор бас илүүдэхгүйгээд авлаа. Тэгээ ер нь бүгдэнд нь хэлгээд ерөөсөө бид нар чинь эх орноо хайрлаж юу яаж байгаа. Тэр чинь зүгээр нэг наанаас нь зүгээр ихний нэг юу ч хогоо аяхгүй байхад эх орноо хайрлаж яаж байгаа шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ залуучуудаа хэлэхэд хаашаа ч явсан энд явжсэн хог юугаа аваад явж байгаараа л гэж захиж уриалмаар байна. За баярлалаа. За. За үзэгч та бүхэндээ эко аялал нэвтрүүлэг үргэлжлэх хүрсээр байна. Та бүхэн дөнгөсөө яг миний энэ гарт байгаа хоггүй аялал гоё гэсэн аяны нээлтэн дээрээс бэлдсэн сурвалжлага хүрлээ. Тэгэхээр энэ зам ер нь ямар аял хэрэгжиж байгаа талаар мэдээлэл хүргэсэн баг. Одоо өнгөрсөн жил зам тээврийн осол өндөр байсан бол яарад яах вэ? Дураараа биш дүрмээрээ гэсэн аянууд хэрэгжижсэн бол энэ жил та бүхний яг гол асуудал руу ч хандсан буюу байгаль орчиндөө ээлтэй аялах тал дээр хандсан уг хүрлээ. Тий, уриалгыг гаргасан байна. Ингээд нийт аялагчд маань ч гэсэн анхаарахад илүүдэхгүй зүйл баг. Яг энэ аяллаар энэ аянд одоо орсон шиг хүн болгон хогийнхоо уутайгаа явж байгаарэ. Хогийн уутандаа ядаж ин жижиг одоо шингэн биш юмаа гэд ядаж юм хуурай хог аяллууд аяал сурталтаа манахаа. Аялал заяо. Нийт зарцуулагдж байгаа мөнгөө бодоод үзэхэд хогны уут бол нэг ийм бодол нь за бүр өсрээд 3000 хараагаад 5000 л байгаа. Тэгэхээр за би бүр муу жишээ авъя заяа. За баярлалаа. Яргаа баярлалаа. Янз бүрийн уух юм авахдаа 30-40 мянгаар нь авд юм байж байгалийнхаа төлөө нэг бодол хогны уутыг нэг за тэлэн 5000 төгрөгөөр яга авч болохгүй гэж. Тийм үстэй. Тийм шүү. Би одоо тэр мөнгөөр хогны уут аваад хогоо уутандаа хийгээд явцгаа. Нөө Чингис хаан шиг тийм. Явцгаараа гэж уриалмаар байна. Яг үнэ. За ерөнхийдөө бол манай эко аялал нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн хаалтын отхон болон маань юу нь саяны эко хандлага болон байлаа. Ингээд өнөөдрийн туршид бид бүхэн үзэгч та бүхэндээ ямар болонгуудаар мэдээлэл хүргэсэн байх юм бол мал хавгагийн аяны жин болон байна. Аяллыг хитвч болон аяллыг хитвч болон байна. Хамрын ид рүү аялсан яаж аялах болон санхүүгийн төлөвлөгөөг танилцуулсан. Дараагийнх нь аяны жин болонгаар хамгийн гоё байгальтай. Өсөлтөөнөөс нэг орсон Баатарван амралт зөвлөлийн газрыг танилцууллаа. Эко худалдаа болонгаараа хамгийн чухал нүд гэдэг эрхтнийг хамгаалдаг нүдний шилний талаар та бүхэн. Дараагийнх нь хамгийн худалдаа болонгаараа мөн биз дээ. Мөн штэ. Одоо маршрутын тухайтай эргэлзсэн. Өдөртөөрөөр ингэж гэж. Өөр эргэлзсэн дээ шүү дээ. Аяны туслах болонгаараа та бүхэнд наршлтаас хамгаалах талаар хүргэлээ. Наршилт гэж юу гэдэг тэрнээс яаж сэргийлж ямар арга хэмжээ авах талаар хүргэлээ юм. Ялангуяа нь хүүхдтэй болон өчнөстэй хүмүүст аялж байгаа үед та бүхэнд маш хэрэг болох болон байна. Тэгээд хамгийн сүүлчийн буюу дөнгөж саяны явж өнгөрсөн эко хандлага болонгаараа хогийн сав эрхийг мөн хог бити хаяараа гэдэг үг та бүхэнд уриалж. Дахиад энэ хогны тухай үнэхээр ярмарг байгаа болохоор та бүхэнд ингэж харуулъя. Бүр ингээ хогны тухай хэдэн 100 жил яриад байгаа бүр хэдэн үеэрээ ярьж штэ бүр. Жилд 1.1 сая тонн хог гардаг, өдөрт 3300 тонн хог гардаг. Мөн үү? Тэгээд энэ 3300 тонн хог яг одоо энэ зууны байдлаар орон даяар тархах эрсдэлтэй байгаа юм. Ягаад гэвэл хогийг хайж байгаа хүмүүс нь орон даяар тархаж байгаа учраас. Яг. Сайн бод. За ингээд эко аялал нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд хүрлээ. Эрүүл аюулгүй аялаад
аялах талаар мэдээллүүдийг та маш сонирхолтойгоор аз жаргалтай гайхалтай аялах эсвэл эко аялалтай цугуугаар маргаашийн 10 цагаас 12 цагийн хооронд яг энэ цагтаа эргээд энтэй студидтэй уулзцаая. Аз жаргалтай аяллыг хамтдаа бүтээцгээе.